Америкийн Нэгдсэн Улс, Калифорни муж, за та бидний их сайн мэдэх цахиурын хөндий Стэнфордын их сургууль дээрээс энэхүү сонирхолтой яриа эхлэх гэж байна. За, өнөөдөр бид та бүхэндээ дэлхийн нийтэд одоо олон хүний сонирхлын хамгийн гол цэг болоод байгаа хиймэл оюун ухаан болон сэтгэл, одоо ирээдүйн чиг хандлагын талаар яг газар дээр нь судалгаа хийдэг эрдэмтэн судлаач, оюутан, за дээрэс нь бол буддийн гүн ухааны талаар бас сургаал айлддаг гэгээнтэн, одоо ингээд энэ олон хүмүүс бол цугласан байна. Тэгээ өнөөдрийн ярилцлага маш их сонирхолтой болно хаа гэж найдаж байна. За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр Стэнфордын их сургууль дээр ирснийх одоо яг энд суралцж байгаа их сургуулийн одоо суралцж байгаа одоо оюутан Туваанаагаас одоо яриагаа эхэлье гэж бодож байна. Ер нь Стэнфордын их сургуулиар сонин сайхан юу вэ? За, өнөөдрийн бидний одоо ярих гэж байгаа энэ хиймэл оюун ухаантай холбоотой ямар зүйлүүд ер нь энэгээр болж өрнөж байна? Аа. Сайн байна уу? Намайг Туваана гэдэг. 3 дахь курсын оюутан, компьютер шинжлэх ухаанаас сурж байгаа. Өчигдөр манай монголчууд бүгдээрээ нийлээд яаж одоо Silicon Valley одоо том ажиллаж байгаа компаниудад хүмүүс нийлээд бие биенийгээ яаж ингээд дээшлэх вэ? Яагаад гэвэл Казахстанаас ингээд том том unicorn-ууд гараад том стартапууд гарч байгаа юм яаж Монголоос бүгдээрээ ингээд том том компаниудаа ингээд гаргаад ингээд дэмжих вэ гээд тэрэн дээр манай панелистууд Сүлбээ Метад ажилладаг, Батулга ах Google-д ажилладаг бүгдээрээ ингээд Silicon Innovation Hub дээр уулзсан. Ганц сэдэв нь бидний ярьсан болохоор яаж ингээд Казахстанууд яаж ингээд бүгдээрээ нэгдсэн бие биенийгээ стартапууд явж байгаа. Яаж бид нар бас өөрөө өөрийгөө ингээд хэлээ санаагаа солилцуулаад яг гэвэл Silicon Valley-д амьдарч байгаа монголчууд бүгдээрээ жоохон тарчихсан. Заримуд нь 10 20 жил ажиллаж байгаа ч гэсэн бие биентэйгээ уулзаж чадаагүй болохоор яаж бид нар нийт 50-аас нэг 60 хүмүүс бүгдээрээ авчраад би ярилцлаад тэгээ бас манай Замнашатар дарга тэгээ үг хэлээд яаж жижигхэн жижигхэн ингээд нодууд ингээд байгаа ч гэсэн хэрвээ нэг хүн ингээд нэг стартапыг өөр хүмүүст танилцуулбал тэр нь асар арга хэмжээг бие биенээ ингээд тэлдэг юм а гэдэг талаар айгу ярьсан болохоор өчигдөр тийм гоё юм зохион байгуулсан. Сонирхолтой юм. Одоо яг энд ингээд үйл ажиллагаа өрнөж чинь нэг талаасаа эрдэм шинжилгээ судалгаа, нөгөө талаас яг энэ бодит одоо ажил бизнес төслүүд явж байна. Энэ дун дээр одоо яг оюутны зүгээс нэг харах, бизнесүүдийн зүгээс нэг харах, тэн дундаа нэг огтлцоод байгаа цэг нь хиймэл оюун ухаан дээр ер нь яаж төвлөрөөд байна? Ер нь би бол одоо ингээд нөгөө сошиал дээрээс одоо юун дээрээс за хиймэл оюун ухаан юм байна. За, хэрэглээндээ бол нэвтрээд байдаг. Яг энд нөгөө гал тогоонд нь буцалж байгаа төвшөнд нь одоо та хэдийн харах өнцөг бас надад бол сонирхолтой л байна л та. Аа. Сургууль дээр бол 2 жилийн өмнө AI хэрэглэж болохгүй гэдэг байсан. Одоо болохоор хичээлээ хийвэл заавал AI хэрэглэх ёстой. Яагаад гэвэл AI хэрэглэж ийж сургууль даалгавраа хийж ийж та нар дээшээ явна гэсэн манай сургуулийн одоо policy гэдэг юм гаргасан. Яагаад гэвэл хүүхдүүд ер нь AI хэрэглэхгүй бол удахгүй хоцрогдно, дээшээ явж чадахгүй. Өөр одоо манай эдийн засгийн одоо мэргэжлээр сурж байгаа найзууд AI хэрэглээд бараг манай зарим найзуудаас илүү код бичиж чаддаг болчихсон. Тэрэн дээр аягүй их сайн өөрчлөлт гаргасан. Тэрнээс гадна бас компаниуд дээр зөндөө зөндөө AI гарч ирээд одоо манай Батулга ах зөв баах хэлсэн шиг одоо ямар ч код бичих шаардлагагүй болсон. Бүх юм AI-гаар хийгээд AI-гаа өөрөө, харин тийм өмнө 10 жилийн өмнө дандаа ингээд код бичээл байдаг байсан. Одоо бараг 1 сар 2 сар хийх юмыг бараг 3 4 цаг дотор л бичиж байгаа. Тэгээ өчигдрийн хэлэлцүүлэг дээр Тулгаа гэхэд жишээлбэл 30 хүнтэй баг 2 3 сар хийдэг байсан ажлыг Тулгаа ингээд концепт зарчмыг өөрөө мэдж байгаа учраас 3 4 өдөрт нь 3-4 цаг ажиллаад 30 хүний ажлыг хийж байна гэж байгаа. Тэгэхээр энэ яаж хөдөлмөрийн бүтээмж хэмнэж байгаа AI-гийн давуу тал боломжууд ямар их зардал хүч хэмнэж илүү оновчтой шийдвэр гаргаж байгаа гин бас жишээ бол ингээд энэ цахиурын хөндий даяараа л өдөр тутам болж байгаа тийм сонин мэдээ үйл явдал болсон юм шиг байна. Жишээлбэл Apple гэхэд чинь энэ Apple цагийг 30 хүнтэй нэг тийм баг удирдаж одоо manage хийдэг байсан бол одоо хиймэл оюун ухаан ашигладаг болсноор 3 хүн ашигладаг болсон байх шат. Тийм учраас хиймэл оюун ухаан бол өдөр тутмын хэрэглээ болсон. Жишээлбэл оюутнууд эссегээ хиймэл оюун ухаанаар бичүүлээд байна гээд хориглодог байсан бол өнөөдөр заавал ашиглаж бичдэг болсон. А тэгэхээр нөгөө талдаа нөгөө сургууль AI хянадаг болсон. 100% AI-гаар эссегээ бичсэн бол тэрнийг хянадаг системтэй болчих учраас ингээл. Одоо AI бол жилээр биш, өдөр тутмаар өөрчлөгдөд байгаа учраас 1-2 жилийн дотор юмнууд хуучраад хоцрогдоод байх жишээтэй. Ийм хурдацтай нийгмийн өөрчлөлтийг, эдийн засгийн өөрчлөлтийг AI өөрөө engine болоод ингээд аваад явчих учраас энийг бид зайлшгүй одоо бас хэрэглэх, ашиглах. Тэгэхдээ тэнийг бодлого гаргах, стратеги, үндэсний стратеги гаргах тийм шаардлагатай болсон гэсэн. Би бол бас одоо энэ Google-д ажилладаг, одоо яг энэ AI дээр ажиллаж байгаа инженер, Баттулга инженер бас яг ингээд сууж байгаад их олзуурхаад юм л да. Би нөгөө анх бол Chat GPT-г илүү ашиглаж байгаад сүүлд Gemini-г илүү түлхүү ашиглаад байгаа байхгүй. Тэгэхээр яг та одоо энэ Google дээр одоо энэ AI дээр нь ажиллаж байна. Яг энэ багт нь ард нь сууж байгаа инженерийн хувьд ер нь одоо энэ Google-ийн одоо AI сүүлд бол ингээд цойлоод байна л гээл. Тэнгүүт нь сонирхоод бас дагаад <laughs> хэрэглээд байгаа хэрэглэгчийн хувьд байхгүй. Тэгэхээр та яг ард нь суугаад байна шүү дээ, тий. Тэгэхээр ер нь одоо яаж ямар одоо чигийг барьж ер нь хөгжүүлэлтүүд явж байна? Яг аль нь хэсгийг зүгээр юм. Яг хоо ер нь бол одоо нөгөө нэг эхэндээ энэ чинь нэг юм нэг судалгааны түвшний юм байж байгаад одоо ингээд яг жинхэнэ ингээд одоо яг commercial хэрэглээ рүү ороод эхэлж байгаа байхгүй. Тэгээд эхлэнгүүт тэнд бол хамгийн чухал юм ер нь cost-ыг яаж багасгах вэ гэдэг болж байгаа. Анх эхлээд бид нар дөнгөж нөгөө нэг ChatGPT гарч ирж байхад чинь OpenAI юугаа моделоо яхад тэрний өмнө хаа байсан нэг 10 хэдэн жилийн өмнө би бараг нэг таныг Стэнфордод байхад нэг хоёр уулзаад нэг ярьж 11 2 жилийн өмнө уулзаад надад тэгсэн байхгүй. Хиймэл оюун ухаан бол ингээд зайлшгүй болчлоо. Одоо ганцхан асуулт байна. Хиймэл оюун ухааныг яаж хянах вэ? Хяналтаас алдчихгүй байх уу хүндрэлтэй нэгдүгээр асуудал. Би тэр үед нэг хэлэхэд яг хиймэл оюун ухаан тэгж commercial хэрэглээнд ороогүй байсан юм чинь бараг л роботын түвшинд удаж байсан нэг хэлэхэд ийм бүр ингээ гар утсанд application-д ороод орж ирж байна гэж. Тэр үед л ингээл нөгөө манайд ингээд дотор болвол ийм demo-нууд байдаг гэсэн байхгүй. Ингээл янз бүрийн бичингүүт л хариулдаг. Үгүй энэ ямар сонин бас аятайхан хариулчихаж байна. Яг л одоогийн chat GPT шиг л байхгүй. Тэр чинь бүр 10 хэдэн жилийн өмнө. Видео ч гэсэн ингээл камера ингээл яхаад бүх хүмүүсийг ингээл tag-лаад тэр хэдэн хүн сууж гин ингэж гин тэгж гин гэл ингээл тайлбарлаж яадаг. Тэр бол яг research судалгааны түвшин. Гэхдээ яг мангар өндөр cost-той. Гэхдээ яг тэрнийг нөгөө нэг бид нар яаж нөгөө product болох уу, яаж commercialize болох уу гэдэг талаар нэг боддогчгүй тэгэл дотроо янз бүрээр тестүүд хийж үзэл байж байдаг гэж байгаа. OpenAI модель гаргангуут л манайхаас за энийг нөгөө юмнууд аваад тэр нэрээсээ одоо commercial болох хэрэгтэй байна. Бүгдийг авчираад бат суугаад ингээд яасан. Тэгэхэд чинь нэг асуулт яхад нэг асуулт асуухад бараг нэг 3-5 долларын зардал гардаг байсан үе байхгүй юу? Тийм. Асуулт асуух болгонд бид нар 5 доллар наа ингээ хийж байгаа байхгүй. Тийм болохоор аймар олон хүнд хэрэглүүлэх ямар ч боломж байхгүй. Энийг яаж багасгах вэ гэл. Тэгээ нөгөө нэг Google-ийн тухайд болохоор өөрсдийн нөгөө chip design-аас авахуулаад ингээд бүх vertical-ыг нь хийдэг. Тийм бүх vertical-ыг нь хийдэг компани ерөөсөө байхгүй байхгүй. Nvidia гэхэд зөвхөн chip design дээрээ, OpenAI гэхэд зөвхөн model training дээрээ, бусад нь application дээрээ ингээд явж байхад Google нөгөө нэг chip design-аа ч өөрсдөө хийдэг, моделаа ч өөрсдөө хийдэг, application дээр нь байдаг, data center дээр нь байдаг гэдэг ингээд бүх vertical-ыг нь барьдаг газар байхгүй болохоор cost багасгах аймар боломжтой. Тэгээ бодохоор яг нэг анх эхлээл яаж байгаа өөстөө OpenAI-с яа байна энэ тэр гэл тэр би одоо за нэг тийм удахгүй л гүйцэх юм байна да. Ер нь л cost-ны л асуудал болохоор тэгээ бидний хувьд бол нөгөө нэг infrastructure engineer инженерүүдийн хувьд бол энийг яаж cost-ыг багасгах уу, яаж хямдхан болгох уу гэдэг дээр л байна. Тэгээ тэр нь ингээл cost нь ингээл багассаар байгаад л за одоо ерөнхийдөө бүх search-ийн хариултуудыг AI-аар солих боломжтой болчлоо гэл тэгэнгүүт search result дээр AI mode гэж нэмэгдчихэж байгаа байхгүй. Тэр энэ дахиад багасаад ингээд эхлэнгүүт дараагийн юм дээр орчоод тэгээ явах. Тэгээ ер нь бол still бас үнийг багасгах шаардлагатай. Үнэ багасгах гэдгийг би бас яг өөрөө ойлгоод байгаа л та. Яаж ойлгосон гэхээр би нөгөө цахим эмчгээд нэрээр нийгмийн сүлжээнд эрүүл мэндийн юм яагаад тэнгүүтээ сүүлд бас нэг юм одоо нөгөө сошиал дээр яагаад худалдааны юм эхлүүлж үзэж байгаа байхгүй. За тэнгүүт тэрийг хүн болгон дээр ингэнгүүт чи авъя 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 гэж ингээл comment бичих эхэлнэ шүү дээ. Одоо метагийн юм дээр ингэн. Тэнгүүт тэрийг нөгөө comment-ийг яадаг ManyChat гээд одоо бас нөгөө шууд автомат хариулаад нэг хиймлээр одоо мэдрээд тэрийг хэрэглэж үзэж байгаа. За дараа нь яг Монгол одоо софт инженерүүд хийсэн Komai гэдэг юу хэрэглэж үзэж байгаа. Тэнгүүт тэн дээр. Юун дээр янгууд надад нэг токен өгөгдчихнө. Тэнгүүд нэг асуулт асуунгууд токен хасагдана. Эсвэл хиймэл оюун ухаанаар яг миний өмнөөс юм шиг мэдээлэл өгөнгүүт арай илүү өндөр токен. Тэнгүүд би хүртэл толгой ажиллаж эхэлж байгаа. Алин хэсэг дээр нь арай бага токеноор өгөхөөр юм холбоод алин дээр нь яг гол мэдээлэл өгж байгаа өндөр токентойгоо холбох вэ энэ тэр гээд би хүртэл өөрийнхөө хэмжээнд хэрхэн одоо нөгөө зардал бага гаргах вэ гэдэг. Тэгэхээр та хэдийн хувьд бол тэр нөгөө зардлыг бага гаргаад ирж байгаа болоод ирэнгүүт л масс руу, нийт рүү их л одоо хүчтэй төрдөг нь аргагүй юм байна л да. Эсвэл одоо нөгөө нэг токен economics гэж яриад байгаа тийм, энэ токеныг яаж өндөр болгох вэ? Тэгээд одоо манайд ингээд юм л бол нэг joke ингээд ажил мажил дээр сууж байхад наа чинь тэгээ хэдэн токен ээ л. Энэ яг ингэж бодохоор юм билээ шүү. Бүх юм нөгөө доллар руу токен руу шилжүүлдэг болсон. Тэгээ одоо жишээлбэл ингэж аах одоо ингээд одоо за Google бол ингээд за та нар токен хамаа замраагүй хэрэглэ гэдэг. Бид нар бол ингээд токеныг зөв ингээд хамаа замраагүй хэрэглэж байгаа. А гэтэл ингээд стартап компаниуд чинь ингээд тэрний чинь одоо тэдэн токентой тийм юу гээл ингээд авч хэрэглэж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь токеноо ингээд яах хэрэгтэй байгаад байдаг. Хүн болгонд тэдэн токен гээ ирсэн байдаг. Тэгэл тэр нь хэсэг явж байгаа л дуусчихна. Тэнгуут нэг project эхлүүлэнгүүт ч одоо жишээлбэл за тавуулаа 7 хоног хийх үү мэх үү гэж ярихаа болсон. Энэ хэдэн токен хэрэгтэй. Хэдэн хүн хийх нэг сонин биш. Тэгээд окей нэг 5000 токен хэрэгтэй байна. Тэгвэл нэг хүнд 5000 токен юм чинь тавуулаа л хийх юм байна. Токен нь чухал болохоос хүн нь нэг чухал биш. Токеноор бүх юм амжих. Зардлын менежмент. Токен дээр сурлаа дөө. Тий, яг сая Баталгагийн ярьж байгаа шиг нөгөө нэг different verticals байгаа шүү дээ. Таны сайн хэлж шүү дээ. Ингээд бүр суурь одоо нэг одоо energy, тэгээд одоо infrastructure, тэгээ модель нь Meta-гийн хувьд болохоор нөгөө нэг одоо байгаа нэг давуу тал нь гэхээр нөгөө нэг айгүй олон хэрэглэгчтэй нөгөө scale, айгүй том scale-ийн нөгөө бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээ тэн дээр ерөнхийдөө одоо яг яаж consumer талдаа нөгөө нэг бас яг хэрэгтэй байдлаар гаргах уу гэдэг. Гэхдээ бас яг бүрэн учрыг олоогүй л одоо бид нар бүгдээрээ л харж байгаа шүү дээ. Ингээл оронгууд мэдэхгүй тэн дээр шууд Facebook-ээс ч юм уу шууд асуулт асууж болно гэдэг ч юм уу. Эсвэл комментууд баахан ирэнгүүт тэрийг summarize хийдэг ч юм уу гэл. Тэн дээр айгүй их олон ер нь тийм нэлээн ажиллаж байгаа. Гэхдээ дээрэс нь бас нэг модель нь сүүлд гарсан модель нь нэлээн одоо бусад одоо нэг Anthropic ч юм уу одоо OpenAI гэхэд одоо чанарын хувьд нэлээн бас гүйцэхээргүй байж байгаа. Гэхдээ сүүлийн сүүлд гарсан модель бол бас арай гайгүй төвшөнд очсон болохоор одоо дараагийн юу нь болохоор тэр бүтээгдэхүүндээ орох нь л ах ер нь бол тэр бол нэлээн том одоо high priority маягийн project-ууд нь ер нь бол явж байгаа. Тэг яг хуу дотоодын ажлын хувьд гэх юм бол бас яг Баталгаагийн хэлж байгаа шиг бид нар бас яг л одоо том компани учраас одоо нөгөө токены лимит тэр ерөөсөө байхгүй те. Одоо бараг нөгөө үнэлгээ дотор нь одоо нөгөө перформансынхаа үнэлгээ дотор нь одоо хэр их AI ашиглаж одоо ажлаа явуулж байна гэдэг нь одоо нэг хэсэг нь болцсон байдаг ч гэдэг юм уу. Тэгэхээр бас би тэрийг бодохоор одоо юм одоо зөвхөн стартап ч гэлтгүү одоо би жишээл одоо 10 жилийн оюутан байж байгаад ийм төрөл бүрийн прожектууд хийж үзмээр байдаг, юм хөгжүүлмээр байдаг. Тэгсэн надад хангалттай токен байхгүй бол ингээд ер нь limited болчихж байгаа шүү дээ, тий. Яг уу сарын 20 доллараар авч болж байгаа одоо. Гэхдээ тэр чинь 20 доллар гэдэг чинь Монгол руу болонгууд бас нэх одоо тийм бага мөнгө бол ерөөсөө биш. Тэр бол гэхдээ айгу тийм ер нь бол чухал асуудал байх болох болов гэж. Яг хуу одоо том компаниуд жишээл ингээл ямар ч лимитгүй одоо хэрэглэ хөгжүүл хурдан яв гэж байгаа ч гэсэн. Миний бодлоор одоо 6 сар жилийн дараа бол токен budget хийж эхлэх болов гэж энэ бол хараад байгаа байхгүй. Яг хуу үнэ нь буураад байгаа. А гэхдээ хийх хэрэгтэй юмных хийх хэрэгтэй хурдтай явах хэрэгцээ нь бас илүү хурдтай хөгжөөд байгаа учраас тэр үнэ буурж байгаа нь арай мэдэхгүй дараагийн 1 2 жилдээ бол бараг гүйцэхгүй байх болов уу гэж бодоод байгаа. Тэгэхээр токен хэрэгцээ яаж энийг ингэж хүмүүст одоо accessible болгох уу гэдэг нь айгүй том асуудал болох болов уу гэж бодод. Одоо мета дээр AI-нууд ингээл зөндөө одоо ингээл нэг нэгээрээ ингээл шинэ юмнууд нь гарч ирээд байна шүү дээ. Тэгэхээр би нэг хэрэглэгч үүднээс илүү анхаарад байна л да. Жишээлбэл ингээд сошиал дээр явахаар түмэн троллууд яваад байдаг шүү дээ. За тэрийг дагаад одоо үзэл бодол өмүүлсэн нөхдүүд байна. Тэ бүр том зургаараа зохион байгуулалттай байна. За дээрэс нөгөө санхүүгийн ловер хийдэг нөхдүүд байна. Ингээд би жишээлбэл пост оруулангуут жоохон хандалт аваад ирсэн постны доор. Цаанаасаа л ингээл нөгөө монголоор бичээл ороод ирдэг байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүд яг хэрэглэгч дээр одоо нөгөө AI нэвтрээд ирэхээр эднийг ингээд яг таниад бариад энэ нөхдүүдийг цааш нь шахах тийм тохиргоо ер нь одоо хийгдэх боломжтой юу? Тэр надад бол сонирхолтой байна л да. Тий. Yeah, тэр бол угаасаа ялчгүй нөгөө том байдаг асуудал л та. Яг миний яг сүүлийн 2 жил ерөнхийдөө ажилласан баг нь болохоор яг илүү одоо нэг юм bot ч юм уу эсвэл одоо нөгөө trust and safety тиймэрхүү баг дээрээс ажиллаагүй. Ерөнхийдөө илүү яг яаж одоо өдөр тутамд AI-аас асуулт асуух ч юм уу, мессежүүдийн summary тиймэрхүү зүйлүүдийг яаж нэвтрүүлэх үү гэдэг дээр ажиллаж байсан. Гэхдээ яг хөө мэдээж тэрэн дээр ажилладаг багууд ер нь бол байгаа л бах. Тэгээд тэр бол угаасаа яалтчгүй бүх одоо нэг юм social платформуд дээр ер нь бол байдаг том асуудал шүү дээ. Тэгээ одоо яаж ботуудыг багасгах уу? Угаасаа тэр чинь ингээд нэг ботууд нь гараад ирэхээр угаасаа нэг одоо content хэрэг create хийж байгаа хүмүүстээ асуудалтай гараад ирж байгаа тий. Дээрээс нь бас consume хийж байгаа хүмүүс дотор нь уншихад мэдээллүүдийг ингээд pollute хийж байгаа болохоор тий. Би тэгэхээр яг тэрэн дээр бол бас яг хэрэгтэй яг мэдээлэл байгаа гэхээр бол яг тэр хэсэг дээр нь ажиллаагүй болохоор яг сайн хэлж мэдэхгүй л. Надад бол тэр сонирхолтой санагдав. Одоо ингээл яхаар тэр тусмаа одоо улс төрийн хүрээллийн хүмүүсийн дунд ингээл доор нь нэг пост мэдээлэл ороход нөгөө баахан Вьетнам <laughs> яваад энэ монголоор ярьсан баахан Вьетнам одоо энэ тэр гэдэг шүүмжлэл явдаг шүү дээ тий. Энэ Давосын форумоос 24 он 25 он хуулинд нь дэлхийн хамгийн том эрсдэл бол нэгдүгээрт нь хиймэл оюун ухаанаар удирдсан сошиал медиа гэж том эрсдэл. Орос Украины дайн бол 2 3-д нэг явж байгаа. The AI driven social media гэдэг бол нөгөө хүний тархийг хордуулдаг учраас итгэлийг эвдэнэ, хооронд нь найз нөхдийг ч улс орныг ч харалдуулна. Тийм учраас энэ бол дөрөвдүгээр үеийн дайны эрсдэл гэж тооцогддог болсон. Атомын бөмбөг энэ тэр бол одоо хойш дөрөвдүгээр үеийн дайны эрсдэл бол AI driven social media. За тэгээ энэ нь өөрөө бас cognitive warfare гэж буюу одоо хуучин зөвхөн information мэдээллийн дайн гэж одоо хооронд нь харалдуулдаг Чингис хааны үеэс авахуулаад одоо мэдээллийн дайны стратеги болдог байсан бол одоо ингээл Орос Украины дайн, Ираны дайн бүгд мэдээллийн дайн хайбрид болсон. Зөвхөн бөмбөг хаяад байлдаад байгаа юм биш. Тэрний ч гэсэн хиймэл оюун ухаан Palantir болоо тий удирдаж байна тийм ээ. А тэгтэл тэрнтэй зэрэг эдийн засгийн дайн явж байна, эрчим хүчний дайн явж байна. А тэр бүхнээсээ том мэдээллийн дайн явдаг байсан. Мэдээллийн дайн нь одоо cognitive warfare буюу хүний тархи оюунд яаж нөлөөлөх үү? А танин мэдэхүйн дайн болоод өөрчлөгдсөн хүний тархийг угаах одоо энэ талаар ингээд шашин соёл итгэлийн үнэмшлийг ч гэсэн өөрчлөх маш дистралтайгаар бодлоготоор хүний тархийг угааж төр зэгтээ нь хэрэлдүүлэх, хооронд малилцуулах сая Иранд болсон үйл явдал ч гэсэн тэр бослого тэмцэл энэ тэр энэ гэсэн бүгд энэ дайны урьдчилсан нөхцөлийг дотор нь одоо харалдуулах, нөхцөлдүүлэх бүх юмыг сошиал медиагаар хийж чаддаг болсон. Энэ бол өөрөө том маш том эрсдэл юм билээ. Тийм учраас хиймэл оюун ухаан бол одоо ингээд яг итгэмтгий ардчилал суралцаагүй ард түмэнд бол юу ч харуулж болж шүү дээ. Трамп Си Цзиньпин хоёрын уулзалтыг одоо хэдэн мянгаар нь одоо настай мастай хүмүүс бол ойлгохгүй шүү дээ. Ингээл яг одоо яг ингээл яг адилхан хүн яг адилхан хоолойгоор яваа сонгуул монгуулаар хүртэл одоо Чехийн сонгуул биш Сербийн сонгуулийг хөлөө. Сербийн сонгуульд нэг өрсөлдөгчийн пивоны үнэ нэмэн энэ тэр яг өөрөөр нь яриулж маруулж яриад яг уртлах нь тэгэл сонгуульд ялагдуулж явах шийдэ. Тийм учраас одоо нөгөө нүд чих хоёрын хооронд дөрвөн хуруу зайтай нүдээр үзсэндээ л итгэдэг гэдэг байсан бол тэр чинь нүдээр үзсэн ч гэсэн бүр байхгүй болчихлоо. Тийм учраас AI өөрөө бас маш том боломжуудыг олгож байгаа зэрэгцээ бас том маш эрсдэлүүдийг бий болгож байгаа байх. Тэр талаараа нөгөө AI ёс суртахуун гэдэг том сэдэв бий болсон юм билээ. Хятад улсын төр бол яагаад илүү хүчтэй робот энэ тэр дээр илүү хүчтэй вэ гэхэд энэ дээр нөгөө клон хийх мих хүний эрхийн холбоотой нөгөө барьер саадгүйгээр асуудал шийддэг юм билээ л дээ. Тийм учраас инновац нь илүү хурдтай байх шийдэ. Жишээлбэл нөгөө хүний клон хийх мих тэгэл одоо нөгөө хүний эрх мэхтэй холбоотой янз бүрийн барьергүйгээр робот болон AI тэгээ клон биотехнологи, нано технологи гурав нийлүүлээд interdisciplinary болчихсон учраас энэ аюу том дэвшлүүдийг бол саадгүй хийх. Тэгээ энэ бүр нийгмийн структур, ардчилал одоо нийгмийн шинжлэх ухааны онол хүртэл өөрчлөгдөж байгаа юм чинь.. Тэгэхээр бас бид хэд ингээд яг энэ сууж байхад бас Наруунчин гэгээнтэн бас байгаа нь их олзуурхуйтай байна. Тэгээд яг бас гэгээнтний өнцгөөс одоо бид нар чинь ингээд хиймэл оюун технологи ингээд илүү машинлаг байдал дэлхий хөгжөөд байна те. Энэ бол байх ёстой зүйл байх. А гэхдээ нөгөө талаар яг саяны хэлдгээр тэр нөгөө хүний ухамсар сэтгэлгээ энэ зүйл дээр тэгэхээр одоо нэгэн тал одоо энэ чиглэл ийшээ явчлаа. Тэгэхээр бидний сэтгэлээ бас яаж дадуулах? Одоо ингээд нэг сая хэлж нөгөө харсан ч гэсэн итгэдэг байсан бол одоо итгэж болохооргүй ийм үе дээр тэгэхээр юунд итгэх ёстой юм бэ те? Тэр талаас нь бас та гоё одоо буддийн гүн ухаан талаас нь тайлбар хийх байх л та. Ерөнхийдөө бид хэд цаг үеийн дагаад одоо AI-д бас суралцах шаардлагатай л болж байна л да. Одоо давуу тал, сул тал аль аль нь бас байна. Одоо би хүртэл одоо бурхан шашны мэдээллийг нарыг хайгаад үзэхэд бол ерөөсөн маш нарийн одоо яг номон дээр юу гэж гарч байгаа бүр нарийн гаргаж ирж билээ. Тэгэхээр ирээдүйд энэ хөгжөөд байх юм бол бид хэдийн одоо сурч боловсрох тал дээр мэдээлэл авахад маш хурдцтай мэдээлэл авах хялбарчилсан бас тийм боломж бүрдэхээр байна. Нөгөө талаараа одоо нөгөө critical thinking гэдэг тийм шүү дээ. Тэр тал дээр бас жоохон асуудал тарихаар байдал бас үүсгэхээр ажиглагдаж байна. Одоо хүмүүс ямар нэгэн мэдээлэлд өөрийн ухаанаар ажиглан шинжилгээ хийхгүй бүр жоохон залхуураад хялбарчилсан байдлаар шууд нэг шийдэл эднэр авчаад байна шүү дээ. Ер нь бол хүний оюун ухаан юмыг бясалгал дээр ч байгаа. Төвлөрөх бясалгал, ажиглан шинжлэх бясалгал. Тэгэхээр юмсын эцсийн мөн чанарыг одоо энэ ажиглан шинжлэх ухааныг бол сайн хөгжүүлж байж ямар нэг юм ухаалгаар хандах, зөв шийдвэр гаргах. Тэгээ үйлийн өрөө хууль дагуу ямар нэгэн шийдвэр гаргахад эцсийн үр дүн бусдад тустай байвал тэр шийдвэрийг гаргах, тусгүй байх юм бол тэр шийдвэрийг гаргахгүй байх гэдэг юм уу. Тэр тал руу хөгжих хэрэгтэй байна. Тэгэхээр одоо сүүлийн үед үнэн худал нь мэдэхгүй янз янзын мэдээллүүд бол маш их маш их AI явж байна. Тэгэхээр тэр байдал дээр өөрийн ухаанаар ажиглан шинжилгээ энэ талын ойлголтыг бас сайн сайжруулах шаардлагатай байна. Би энэ итгэхэд одоо анх би компьютер систем хамгааллаар БТМС сурч ирсэн. Цааш бас IT юм. Тийм. Тэгээд ерөнхийдөө маш хурдцтай хөгжиж байгаа болохоор ирээдүйд ном үзэх шаардлагатай. Яг энэ тал руу явах юм бол бас нөгөө миний мэдлэг хоцрогдох байх гэж бодоод ангаа өөрчилсөн байхгүй. Тэгээ бакалавр магистр төгсөөд Энэтхэгт бурхны шинэ гүн ухаан философи сурахад бол маш нарийн үздэг юм байна. Одоо бид хэд их сургууль 10 жилд багш юуг нь тэрнийг ингээд шууд за тийм байх гэж итгэж байгаа. Тэрнийг бурхны шинэ болохоор мухарс гэдэг. Мухар. Яг учир шалтгааны үнэн зөв таньж мэдэж байж тэр мэдлэгт тооцогдоно гэж үзэж байна. Тэгээд бурхан багшийн сургаал номыг үзэхэд эхлээд бурхан айлдсан маа гэж шууд авахгүй. Дам мэтгэлцэж олон талаас ажиглаж яаж юмыг үнэн зөв таньж мэддэг вэ оюун ухаан энэ талын сургалтууд эхлээд орж байна. Одоо бид хэд ингээд сууж байхад нүдний оюун ухаанаар хэд би та гэдгийг таних. Эсвэл одоо утаа уулын цаана харагдах юм бол утаа байгаа бол тэнд гал гарч байгаа юм байна гэх учир шалтгааныг мэдэх. Эсвэл төвлөрөх бясалгал хүчтэй хийгээд байхаар илт мэдэл одоо хүний ухамсрын мэдэх мөн чанартай байна л одоо далд ухамсраас мэдээлэл шууд барьж авах тийм боломж байна. Яг энэ тал руу ингээд нарийн судлаад ирэхээр ямар нэгэн мэдээлэл шууд автахгүй. Үнэн үү худлаа юу ажиглан шинжилгээ. Одоо манайд нэг хуурамч мэдээ цацхад бүгд хуйлраад ингээд хямраад байна шүү дээ. Тэр байдлыг ер нь бол одоо эвдэх хэрэгтэй гэсэн. Яг энэ талын мэдлэгүүд байх юм бол тэгээд бурхны шинэ сургаал номонд яг ингээд мэтгэлцэж яг үнэн юм худлаа юм бурхан багшийн айлдсан номтой хүртэл ингээд мэтгэлцэж үзээд яг баттай мэдлэг болговол тэрнийг мэдлэг тооцдог. Тэгээ одоо дээр үед бол одоо дайн тулаан гэхэд за нэг хүн зэвсэг бариад явна шүү дээ сэлэм те. Айдастай явна шүү дээ. Тэгээд хөнөөл нь бага бай. Одоо орчин үед технологи хөгжихийн хэрээр давхар бид хэд энэрэл нигүүлсэнгүй нэмж сайхан сэтгэлийг одоо давхар барьж хөгжүүлэхгүй бол маш бас эрсдэлтэй байхаар харагдаж байна. Одоо оюун ухаан бол зэвсэг шиг байна гэж байгаа. Тэр зэвсгээр одоо хүнийг аврах уу алах уу гэдэг сэтгэлээс хамаарч байгаа. Сэтгэл муутай байх юм бол тэр оюун ухааны хөгжлөөр маш олон гэм зэмгүй хүнийг одоо нэг ууранд төрсөн юм уу маш ухаан сайтай буруу сэтгэлтэй хүн байх бол нэг кноп дарахад маш олон хүнийг байгаль дэлхийд хорлол үүсгэж бас болохоор байна тий. Тэгээ сүүлийн үед одоо залуучууд, за ахимад насныхан ч бас нэг оролцохгүй гэж байгаа. Залуучууд ч нөгөө компьютер тоглоомыг их тоглож байна. Дээрээс нь одоо дрон эд нар дайнд ашиглаж байгаа. Зүгээр залуучууд хүнийг одоо хорлох, алж чадах байдаг юм уу? Энэ тал дээр ямар ч сэтгэл хөдлөлгүй тийм байна гэдэг бол одоо хүн чанараа гээж байгаагийн нэг тийм хандлага. Тэгэхээр энэ технологи хөгжихийн хэрээр давхар яг энэ сэтгэл зүйн боловсрол, нэн жинхэнэ нигүүлсэнгүй тэр сайхан сэтгэл, энэ хоёрыг одоо хослуулах нь бол хамгийн хэрэгтэй зүйл байхаар байна л да. Энд нэг ийм хоёр асуудал байгаа юм л да. Ид шид мэрэг төлөг дал духамсар хиймэл оюун ухаанаар тайлбарлагдах уу? Энийг одоо яаж холбох ч гэдэг юм уу? Тийм далд холбоос уншилах уу? А жишээлбэл хиймэл оюун ухаанд ийм юу одоо мэрэг төлөг тавина гэдэг шиг далд ухамсар сэтгэл бий болгож болох уу? Өөрөөр хэлбэл одоо нэн сэтгэл, сайхан сэтгэл энэ тэр үүсгэж дадуулах, хүний сэтгэл ч гэсэн дадуулж байгаа, хиймэл оюун ухаан ч гэсэн өөрөө даддаг юм билээ шүү дээ. Бясалгалыг маш олон мянган удаа хийж ээж тарнийг олон удаа давч ээж тэр дадал авьяас сууна шүү дээ, тийм ээ. Эд шид сууна гэдэг шиг. А хиймэл оюун ухаан ч гэсэн ингээд дадуулсаар байгаад байнга команд ингэж өгсөөр байгаад тийм өөрөө generative юм чинь тийм дадал авьяас суух бололцоотой болох болов. Яг нөгөө нэг яг сайн нөгөө хэлжсэн чинь янз бүрийн юмнууд бодогдож байна. Одоо жишээлбэл ингээд factuation гэдэг нэг ойлголт байдаг байхгүй. Factuation гэхээр энэ яг fact мөн үү биш үү гэдгийг ингээд check хийдэг. Тэгээ нөгөө нэг яг модель бид нар training хийж байхдаа ч гэсэн сүүлд нь нөгөө нэг тэр моделийг ашиглаад нөгөө янз бүрийн хариултуудыг өгч байхдаа ч гэсэн энэ fact мөн үү биш үү гэдгийг нэг юм нэг check хийдэг юм юмнууд явдیں۔ Тэгэхээр одоо жишээлбэл дата оруулаад ирэнгүүт за энэ гэхдээ худлаа юм байх вэ те нэг за энэ бол fact байна, fact байна гэдэг гарсан юмнуудыг нь энэ худлаа, худлаа, худлаа гэдэг юм бол энэ factuation нэг 80%-тай, 90%-тай гэдэг ч юм уу нэг иймэрхүү юмнууд гаргаад factuation гэж check хийгээ явдаг байхгүй. Тэгээд бас factuation гэдэг юм хангалтгүй бас байж магадгүй юм байна. Энэ үнэхээр нөгөө нэг юм хүн шиг юм нөгөө нэг те empathy тэр юм юмнууд байна уу? Зөн юм те intuition ч factuation магадгүй бас те empathy гэдэг хэмжүүртэй ч юм уу те тэднээс Motivation, intuition хоёрын. Тэгж бас яаж болохоор юм байна. Тэгээд явах юм бол нөхөр ингээ анханасаа датагаа аваад өөрийгөө training хийхдээ энэ дата тийм юмнууд байна уу байхгүй юу гэдгээ check хийгээл дахиад сурсан юмаа дахиад check хийгээд ингээ явах. Одоо жишээлбэл бид нар ингээл одоо нөгөө янз бүрийн юм энэ чинь ингээл нөгөө интернетэд явж байгаа датануудаас аваад ингээл таамаг хийж байгаа болохоор тэр дунд чи ингээд янз бүрийн нөгөө race тэ race фильтр хийж байгаа шүү дээ. Тийм юмнууд ингээд аймар их тийм дата орчихсон байдаг байхгүй. Чи хүнээс л гарч байгаа юмнууд болж байна. Тэгээ тиймэрхүү юмнуудыг одоохондоо яг датаг нь нэгдүгээр за гарцсан модель яг ашиглахад бас зөндөө их асуудал байгаа. Тэр асуудлуудыг бол бас нэг өөр аргаар шийднэ. Тэгээ энэ моделийг анх train хийхдээ ингээд баахан датанууд өгч байгаа. Датагаа нэгдүгээрт аймар сайн check хийж байгаа. А хоёрдугаарт энийг нөгөө нэг датагаа сургаж явах явцдаа бид нар ингээд дунд нь хэлээл байдаг байх. Дунд нэг хэсэг жоох явж байгаа л мартаа чи нөгөө янз бүрийн нөгөө racist юу гаргаж болохгүй шүү гэж хэлчихнэ. Дахиж явж байгаа дахиад нэг хоног яг л адилхан нөгөө prompt нөгөө бид нар нөгөө асуудаг prompt шиг тийм training prompt. Хүүхдээ сууж байгаа юм шиг. Хүүхдээ сууж байгаа юм шиг. Нөгөө тэгээ дахиад ихгүй бол нөхөд явж жоохон байж байгаа мартчаад нөгөө тэр рүү явна. Яаж жоохон байж байгаа л нөгөө тэгээд жоохон байж байгаа. Ер нь бол нэг тийм юм хүүхд сургаж байгаа юм шиг тийм л аргаар одоо. Data driven insights гэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ чинь insight нь одоо нөгөө тийм юу байх вэ? Мэрэг төлөг эд шид чинь бол ингээд бас тайлбар. Ер нь зурхай ухаан чинь бас л ингээд тооцоол таамаглал байгаа шүү дээ. Тэр тал руу бол сайн хөгжиж болох байх. Тооцоол. Тэгээ магадлалын хувьд бол тийм юм. Тэгэхээр одоо яг одоо хиймэл оюун ухаан чинь тэгэл тэг нэг гэсэн алгоритмууд л байгаа шүү дээ. Сэтгэл байхгүй. Сэтгэл байхгүй болохоор тэнд одоо мэдрэмж бас байхгүй болж ирнэ шүү дээ. Яаж арга зов. Тэгээд зовлонгийн мэдрэмж байхгүй болохоор одоо зовлонгоо сэтгэлийг гэгээрийг хөгжиж ч юм уу тийм одоо байдал бол үүсэхгүй гэж бодож байна. Хэрвээ сэтгэл байдаг бол харин тэр AI бас тий сэртгуун суралцаад хөгжөөд бараг гэгэрэх шаардлагатай болох нь шүү дээ. Тэгээ кино минон дээр гардаг шиг гэдэг шиг. Нөгөө дата чинь өөрөө хүнээс гарч байгаа юм чи. Бас хүний муу сайн сэтгэлээс л гарч шээ тэ. Одоо сая нөгөө фильтрдэхгүйсэн тэр бүх мэдээлэл ороод ирж хүнээс л гарч байгаа мэдээлэл юм чи. Тэгээд бас хүн л зохиож байгаа юм чинь ямар нэгэн хэмжээгээр хүний сэтгэл тэр дата ч гэсэн шашны гүн ухааны үүднээс бол бас оршин шүү тийм ээ. Тэгэхээр одоо орчин үеийн нано шинжлэх ухаан юу энэ ч гэсэн материал тойроод нөгөө ямар нэгэн тийм сүнслэг оршихуй байгаа бол тэр дата трансфер хийгдэж байгаа юу гэдгээ өөрөө шинжлэх ухаан лав тайлбарлаж чадаагүй байгаа. Би нэг 2 3 сарын өмнө одоо Claude Code гээд нэлээн одоо software engineer-үүдийн дунд бол нэлээн хэрэглэгдэж байгаа. Одоо тэд нар өөрсдөө модель хийдэг. Одоо Claude Code-ыг нөгөө нэг анх хийсэн хүний нэг ярианд очсон байхгүй. Тэгээд тэр хүн ярьж байхдаа болохоор ингээд яг уу модельтойгоо ингээд ярьж байгаад дундуур нь зүгээр юм туршилт хийсэн юм байна л да. Одоо ингээд цаана чи одоо нөгөө context гээд одоо бидний өмнө асуусан бүх зүйлүүд нь ингээд хадгалагдаад явж байгаа шүү дээ. Тэгээ ярьж байгаа хоорондоо нэг одоо тэр session-ийнхаа голд нь зарим юм устгаад шал өөр юм ингэж оруулсан тийм туршилт хийсэн юм байна л да. Тэгсэн чинь дундуур нь яг ингээд одоо хариулт нь ингээд уурлаж байгаа юм шиг байдлаар ийм хариулт өгсөн гэдэг тэгээд ирсэн байхгүй. Тэр яг сонирхолтой, яг зүгээр бидний ярьж байгаа юм дээр ингээд харьцуулбал ингээд бидний одоо ярьж байгаа дотор ингээд бидний одоо нэг санаж байгаа ой memory байгаа шүү дээ. Тэрийг ингээд хүн оролдоод ингээд байх юм бол бид нар мэдээж уурлах шүү. Тэнгүүд тэр одоо нөгөө Boris Cherny тэр хүн өөрөө хэлж байгаа болохоор өөрөө ингэж итгэж байгаа гэж хэлсэн. Тэгээд энэ одоо модель чинь сэтгэлгүй юу гэвэл би бол бас 0 бол гэж бол ерөөсө бодохгүй байна тий. А хүнтэй адилхан одоо ийм sentient мөн үү гэвэл бас арай очоогүй. А гэхдээ 0 гэж бол бас хэлэхгүй. Би тэр хүнийг хэлэхийг бас сонсчоод яг хүн чинь ингээд мэдээж нөгөө нэг юм математик одоо ингээд probabilistic аргаар ингээд үгийг ингээд гаргаад ирж байгаа ч гэсэн мэдэхгүй бид нар ч гэсэн бас ингээд одоо би өмнө амьдарч байсан бүх юмнаараа ингээд сураад одоо миний ярьж байгаа зүйл миний өөрийн одоо experiences гарч ирж байгаа зүйл шүү дээ тий. Тэгэхээр тэгж бодохоор бас юм сонирхолтой, бас яг юм бас яг шууд scientific байдлаар тайлбарлаж болохооргүй жоохон илүү жоохон philosophical болж байгаа юм шиг аймар санагдсан тийм. Ерөнхийдөө амь сэтгэл оршиж тэр өөр болно л доо. Тэгэхээр одоо тэр уурлаж байгаа юм шиг тэ эсэргүүцэж байгаа юм шиг дургуутж байгаа юм шиг тэр хандлага бол жинхэнэ уур бол биш үү. Мэдрэмж төрөөд тэгж байгаа биш. Зүгээр одоо fake. Тэ одоо бид хэд янз янзын өгөгдлүүд мэдээлэл хөгжүүлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ AI хөгжүүлэлт хийж байгаа хүн нь харин ёс суртахуунтай байх шаардлагатай байхаар. Ер нь бол хөгжүүлэлт хийж байгаа хүмүүс бусдыг бодсон нинж тэ тиймэрхүү байдлаар хөгжүүлэлт сайн хийх хэрэгтэй л. Нэгтэл artificial л гэж байгаа юм чинь, хиймэл гэж байгаа юм чинь, хиймэл юм гэж юу? Тэ. Тэр бол яг жинхэнэ мэдрэмж. Одоо жишээлбэл буддийн гүн ухаан, уламжлалт анагаах ухаанд хүнийг юу гэж үзээд байна гэхээр нөгөө яг хүн бүрэлдэж байгаа процессыг за эцгийн цагаан дусал, эхийн улаан дусал хоёр нэгдэхийн цагт одоо зуурдаас намшээ буюу тийм сэтгэл. За бүр ингээд хар үгээр нь хэлэх юм бол сүнс. Маш нарийн сэтгэл, маш нарийн сэтгэл орж ирлээ. Тэгээд энэ үйлийн эрхээр энэ чинь таван махбодоос одоо бүрэлдээд ингээд бодгал одоо өөрөөр хэлбэл бие хэл сэтгэлийн нэгдэл үүсэж байна гээд үзээд байгаа байхгүй. Тэнгүүт яг саяны одоо таны хэлдэг зүйл бол би бол сэтгэл гэдгийг тэн одоо зуурдаас ингээд дамжаад орж ирээд байгаа нэг тийм маш нарийн сэтгэл ингээд одоо мэдээлэл хураагаад ингээд дамжаад байгаа сэтгэл яваад байна. А тэнгүүт таны яг саяны хэлсэн зүйл бол миний зүгээр бодлоор тархин дээр бол жишээл амигдала гээд одоо сэтгэл хөдлөлүүд ингээд явж байдаг хэсэг байна шүү дээ. Тэрэн шигээр ингээд магадгүй зүгээр хөгжсөн мэдээлэл өөрөө тэн дээр реакц өгч байгаа. Яг түрүүний хэлдгээр нөгөө fake гэдэг шиг тийм тооцоол дунд ирж байгаа зүйл байж болох талтай юм шиг. А хэрвээ тийм байх юм бол дахиад бид нар сая нөгөө жинхэнэ мэдээлэл, хуурамч мэдээлэл хоёрыг яаж ялгах вэ гэдэг шиг дараагийн дахинсан шатны зүйл жинхэнэ сэтгэл хөдлөл, хуурамч сэтгэл хөдлөл энэ дээр үүсээд ийн гэдгийг бас ялгах ёстой юм уу гэдэг асуудал гарч ирж магадгүй юм шиг санагдлаа надад бол. Тэг энэ ер нь бол. Тэгэхдээ ума собоод сарма тарма шүд томас тэр чинь ингээд шүтэн барилгаар ингээд заавал энэ ширээнд ч гэсэн бас сэтгэл хүний юу шингэсэн байж байна гэж байгаа үстэй. тий. Заавал шүтэн барилжаар шинэгдэж байгаа юм чинь. Тэгэхээр хиймэл оюун ухаан ч гэсэн шүтэн барилгаар болж байгаа хэн нэгний оюун ухаан, хэн нэгний сэтгэл шингэжээж тэгэхээр тэнд бас. Огт сэтгэл байхгүй нэг шашны хувьд бол шинжлэх ухааны хувьд бол тайлбарлах боломжгүй болж шашны хувьд бол байхгүй гэж тайлбарлах боломжгүй болж байна гэж бодсон. Энэ дээр аймар сонирхолтой санагдлаа. Надад бид нар ингээд за яг модель train хийхэд юу болж гэнэ вэ гэхээр ингээд за текст өгчөө текстэн дундаас зарим үгнүүдийг авч хаячаад нөхөр таах юм бол чи good тэ оноог нь нэмээд нөөцийг нь улам юу болгоод за чи ёстой сайн байна гэнгүүт нөгөө нэг холбоосууд нь улам чангараад чи энэ буруу байна гэдэг юм нөхөрт одоо юу өгч байгаа байхгүй пенальти өгч байгаа байхгүй пенальти өгөнгүүт нөхөр нөгөө нэг яатсан байсан нөгөө юунуудаа холбоосуудаа дахиж өөрчлөөд сайн ёстой болсонгүй. Тэг яг нэг нь бол нэг гоё мэдрэмж нөгөөх нь нэг painful мэдрэмж л хоёр ерөнхийдөө яаж байгаа гэж бодож байна. Тэгэхдээ нөхөр бол энэ үгийг би таачвал гоё таахгүй бол муухай гэдэг л юу яваад байгаа байхгүй. А зүгээр Тийм мэдрэмж тэр мэдрэмжүүдийг бас нэмж өгч болно. Одоо жишээлбэл чи зөв энэ юмн дотор зөв юмнууд байх юм бол юуг нэмээд буруу юмнууд гарах юм бол ингэж болно. Эсвэл яг хүнтэй адилхан энэ текстийг уншихад магадгүй хүнд аймар ингээд мангар зовлонтой санагдаж магадгүй шүү дээ. Аймар нэг тийм хүнд сэдвээр ч юм уу эсвэл аймар гоё юм exciting сэдвээр байх юм бол ингээд явж бол тэгэхээр ингээд яг тэр нөгөө хүнд мэдрэгдэж байгаа тэр нөгөө сенсүүдийг аваачаа холбочих юм бол аймар төстэй юу гарахаа юм шиг байна. Төстэй байдал үүснэ. Гэхдээ яг жинхэнэ мэдрэмж бас Тэгэхээр нөгөө биш хэн яаж Би тэр сэтгэл умар സ്വഭാвоо шүтээ цэврээр орсон тогтохгүй гэж байгаа шүү дээ. Шүтэн барилцаа шүү дээ. Сэтгэлийн мөн чанар бол одоо тунгалаг мөн чанартай байна гэдэг. Тэгэхээр за ирээдүйд бүр айхтар хөгжөөд те тэр сэтгэл орших тийм боломж хэрвээ бүрдэх юм бол за одоо бүр нэрээ харины сүнс рүү орох юм бол одоо нөгөө юу л их байгаа шүү дээ сүнс явж байгаа. Нууц. Бүр нууц таримдаа орвол тэр байдал дээр өөрийн одоо ухамсрын түвшин нэлээн дээш гараад хийг удирдаж чаддаг болоод тиймэрхүү байдал дээр харин юу болох нь вэ? Яг тэр сүнс орших нөхцөл Машин нарийн сэтгэл үүсгэж байгаа тийшээ шингээчүүл хэмэл оюун ухаанд. Маш нарийн сэтгэл чинь өөрөө оршихоор нь бас таван махбод дээр бүрдсэн нэг тийм. Тэр одоо бас үүлийн эрх байж таарна. Тэгэхээр харин одоо бас л сонин юм би юу юм Таван махбодоос чинь маш нарийн сэтгэл үүсгэхийн тулд салах байхгүй. Тийм салаад дөрвөөс нь салж байгаа үстэй тийм. Аль нэг нь шингээж Уун тийм. Одоо бид хэд бурхны шашинд болохоор тархи бид дангаараа ер нь бол ажилдаггүй гэдэг байхгүй. Одоо сэтгэлийг матери биш гэж үзэж байгаа. Матери биш. Хэрвээ бид хэдийн сэтгэл гэдэг зүйл матери байсан бол одоо эд эс болж таарна шүү дээ, тийм. Эд эс бол тарах юм бол одоо бид хэдийн сөрөг сэтгэл хөдлөл байна. Одоо уур шунал, таархал, амиж үзэл. Эд нар чинь эд эс болж таарахаар байна. Тэгэнгүүт бид хэдэд хагалгаа хийгээл одоо шинжлэх ухаан хөгжсөн тийм уурын эд эсийг аваач, атаархлыг аваач ингээд эмчилж болохоор ш тэгтэл тийм байхгүй. Одоо тэр сэтгэл гэдэг зүйл 5 метр хүд түгж ийн гэж үзэж байгаа. Одоо тархинд тархи бол одоо тэр сэтгэл тусчилж ажиллаж гин гэж үздэг. Одоо бурхны шашинд бол. Одоо нүд хэд дангаараа хардаггүй. Тэн дээр одоо сэтгэл тусчилж харж гин гэж. Одоо зарим хүн унтах үед тэр сэтгэл дотгошоогоо хураагдаж эхэлж байгаа байхгүй 5 метр хүүгээсээ. Хараагаараа унтдаг хүн байна даа. Тэгсэн нүд бол ажиллаж л байгаа шүү. Тэгсэн хэрнээ юм харахгүй үздэг. Тэр сэтгэл тусахгүй болохоор харахгүй. Тэгээ сүүлийн үед юу үүсээд байна гэхээр одоо бясалгал хийж байгаа лам нар одоо нас барах үедээ одоо шинжлэх ухаанаар бол бараг үхэл болчиход байгаа. Зүрх зогссон. Зүрх зогсонгуут тархины цэцэн хангамж байхгүй болоод тархи ажиллахгүй. Тэгсэн хэрнээ тэр бие нь хүрэхгүй тэгээд сар хэдэн бясалгалд суугаад байгаа. Тэгээ энэ тархи ажиллахгүй байхад яаж юу яагаад байна? Бодол яваад байна гээд. Одоо шинжлэх ухааны эрдэмтэд яг тийм бясалгалд суусан тийм лам нарыг одоо маш нэрээ ажиглаад ингээд судалж байгаа бас. Би танаас юм сонирхолтой юм асуумаар байна л да. Надад аягүй сон. Одоо за Сүбэдэ гэдэг хүнийг юу одоо Сүбэдэ болгод юм бэ гэдэг одоо мэдээллүүдийг те ингээд би компьютерт өглөө гэж бодъё л доо ингээд. За одоо ийм газар төрсөн юм байна. За ийм газар сурч исэн юм байна. Одоо ийм юмд итгэдэг хүн юм байна те. Одоо хүнтэй харьцахдаа ийм байдлаар харьцдаг юм байна. Одоо өөрөөр хэлбэл нэг ийм хүний одоо нэг юм жоохон одоо клон хувилбарыг гэдэг ингээ үүсгэж гин гэсэн үг шүү дээ те. Тэгэхээр тэгээд хэрвээ тэр одоо энэ бод зүйлийг ингээ хэрвээ хүн өөр хүн за энэ яг Сүбэдэ шиг байна гэж итгэхээр одоо. Тийм зүйл үүсгэхээр таны бодлоор юу гэж харж байна? Одоо ингээд мэдээж яг хуу харахад fake штэ тий, fake. А гэхдээ надтай адилхан ярьдаг, одоо магадгүй ингээд нөгөө нэг таны хэлж байгаа одоо итгэл тий, тэр суурь зүйлүүд нь ингээд гарч явах юм бол тэгэхээр одоо яг тэнд юу болох юм? Бүх мэдээллүүдийн нөгөө дүү. Тийм, одоо миний бүх бичиж зүйл одоо нэг ийм сэтгэлийн хөдөлгөөн илэрхийлж байсан, ийм урлаж байсан, зодолж байсан, явж байсан ингээд бүх датаг нь бол гэхээс биш. Яг зөвхөн намтар оруулаад бол юуж гарахгүй л. Тийм, намтар оруулаад бол тийм. Одоо бүх өгөгдлүүдийг нь өгчвөл тэр тусдаа юу ажиллах бол оюун ухаан байж чадах бол гэж гэсэн үг. Тийм. Одоо яг бид нарт арай хэцүү байж магадгүй. Одоо төрж байгаа хүүхдүүд бол мэдээж бүх мэдээллүүд нь байгаад иж болно шүү дээ. Тэр хүмүүс 18 нас хүрэхэд мэдэхгүй бүх ярьсан, хэлсэн зүйлүүд нь ингээ үүсчихээр тэрнийг чипэнд хадгалж байгаад чип дизайн хийгээд роботон солонгос. Аа наас нэг тийм туршилт хийж байсан. Тэр зүгээр бичлэг үзэж байгаа юм шиг байна шүү дээ. Нэг юу нэг хайр чухал зүйл. Одоо бид хэд амьдралаар нэг кино хийсэн бичлэг үзэж байгаа юм шиг л байна. Ер нь бол яг өөрийн мөн чанараас бүтсэн Сүбээдэй эд нар гэж байхгүй. Одоо өөрийн чинь мэдлэг байлаа гэх чинь тал талаас одоо энэ дээр л англи хэлтэй тал талаас ингээд хуримтлагдсан мэдлэг байж яг энэ Сүбээдэй юм а гэд бодитой бариад авах юм байхгүй. Шүтэн барилдаж ярьж байгаа. Тэгэхээр бид хэд мэдгэдэггүүнд бол одоо наад талын үнэн, цаад талын үнэн гэд хоёр үнэн байна. Тэр наад талын үнэн гэдэг бол одоо наад талын одоо юмс үзэгдэл дээр бол мэдгэдэггүүнд хязгаар байхгүй шүү дээ. Бид хэд одоо энэ насанд мэдлэг суралцъя гэвэл зүгээр нэг ширээ сандал хийсэн ч тэр чинь мэдлэг шүү дээ. Яаж хийх вэ гэдэг. Бүр хязгааргүй бүгдийг сурч мэдлэгийг гүйцээнэ гэж байхгүй. Харин одоо тэр цаад талын үнэн гээд яг юм харагдаж байгаа шиг оршиж гэнэ үгүй юу гэвэл тийм биш байна. Оршихдоо нэрийн төдийд шүтэн барилдаж оршиж гэнэ гэд. Одоо Сүбээдэй гэхэд би эрэгтэй хүн гэхэд нэг эрэгтэй Сүбээдэй. Би оюутан гэхэд дахиад нэг Сүбээдэй байгаа юм шиг болчих гээд тийм шүү. Би тийм зан чанартай хүн гэхэд дахиад нэг тусдаа би байгаа юм шиг. Яг аль нь Сүбээдэй юм гэхээр яг өөрийн мөн чанараас бүтсэн Сүбээдэй гэж байхгүй байхгүй орших байдал дээр. Бүх юмны одоо бие махбод нь ч тэгээд тэр мэдлэг айлсангийн хувьд дан өөрчлөгдөж байгаа шүү дээ. Тал талаас авсан ингээд яг өөрийн мөн чанараас бүтсэн юм байхгүй. Яг оршихдоо бол юм шүтэн барилдаж нэрийн төдийд оршиж байна гэдэг. Энэ байдлыг уг нь яг ухаарах шаардлагатай байгаа. Тэгэхээр юмсын өөрийн одоо яг мөн чанараас бүтээгүй тэр байдлыг нарийн ухаарад ирэх юм бол юмсын орших байдал яг адилхан байна. Тэгэхээр бүх юмсыг одоо мэдэхдэггүй юу вэ, тэр бүхнийг мэдэх боломж гарч ирнэ. Яг эцсийн орших байдлыг нарийн мэдэх юм бол. Одоо квант физик одоо матери гэхэд яг оршиж байгаа нь аль юм бэ гэд нарийн ажиглах юм бол нэрийн төдий тэгээ хамгийн жижиг хэсэг хүртэл задраад энийгээ бариад авах юм байхгүй байгаа шүү дээ. Энэ одоо бурхны шний шүтэн барилгын онол руу бага зэрэг дөхөж байгаа. Тэгэхээр энэ хиймэл оюун ухаан хоосон чанар. Тийм, хоосон чанар юм байна. Хиймэл оюун ухаан одоо технологи хөгжих тусмаа л бурхны шний одоо энэ нинж сайхан сэтгэлийн хэрэгцээ маш өндөр давхар өсөх шаардлагатай л болох байх. Одоо яг нарийн ярих юм бол Тийм, emotional intelligence гэсэн. Тийм. AI ерөөсөн бурхан багшийн айдас одоо ганжуур данжуур бүгдийг ерөөсөн нэгт нэгэнгүй бүгдийг хийж болж шít. болохоор байна шүү дээ. Тэр тэгэхдээ хүнийг гэгээрүүлж чадах уу гэвэл чадахгүй гэж харж байна би. Яагаад вэ гэвэл тэр мэдлэг зүгээр нэг мэдлэг төдий одоо амархан мэдлэг авах коуч ч юм уу те. Тийм байдалтай бол ингээд хөгжиж болно. Жинхэнэ одоо мэдлэг ухаарал яаж төрөх үү гэхээр тэр бодихлаас ингээд нэг юм аман дамжлага байд. Увдис гэх юм уу да, тийм дамжлага байж иж тэн дээр ухаарал төрнө гэсэн. Одоо нэг ёсондоо бурхан багшийн тэр дамжлага чихнээс чихэнд гэдэг чинь ингээд сүнслэг байдлаар ингээд яг сонсч тэр дамжиж иж мэдлэг төрсөн. Одоо зарим тарины ёсны бясалгал номон дээр яаж тэр бясалгалыг бүтээх арга нь байгаа. Тэгээд яг тэр хүнээс нь дамжлага авахгүй бол хэлснийхэн дагуу яаж бясалгаж хийгээд ч яг бүрэн гүйцэд ухаарал бас төрөхгүй. Одоо бид хэд шүтэн барилдсан хоосон чанар эсвэл мөнх бус. Одоо үндсэн ойлголт тагшаа нар юм өөрчлөгдөж байна. Энэ ойлголт бол ерөнхий ойлгомжтой мэдж байгаа юм шиг хэрнээ яг ухаарахгүй гэдэг. Тэгэхээр яг тэр нэг юм увидас дамжиж байж тэр хүний сэтгэл тэр эрдэм төрөх үү, ухаарал төрөх үү, бүрэн гүйцэд ойлгох уу гэдэг тэр бас нэг тийм увидас хэрэгтэй. Яг тэр гэгээрсэн хүнээс нь дамжсан увидас. Тэгэхээр шашин нэг бол одоо яг бүрэн гүйцэд орлох боломжгүй. Гэхдээ мэдлэгийн хувьд мань мэтээс бүр одоо тий ямар ч одоо хүнээс илүү мэдлэгийн эх сурвалж болж болно. Одоо би танаас яг түрүүн нэг шүтэн барилга та хоосон чанарын юмд ярьж штэ. Таны одоо ингээ галын номын засал ингээл явхад хав халуун одоо арилдлыг одоо гараараа барьдаг ч гэдэг юм уу, төлөхгүй одоо долоох ч байдаг юм уу тий. Эсвэл нөгөө юун дээр гоголтой музей гэж би сонсч байсан, нөгөө сэлмийг ингээд зөөлийн одоо юу шиг ингээ эргүүлсэн тийм юу байдаг гэж. Тэгэхээр энэ одоо бидний зүгээс ингээд материйг ингээд явахад бол бас нэг юм, нэг бол түлэгдчихээр юм шиг, нэг бол одоо тэр металлыг яхаар нэг бол хугарах эсвэл боломжгүй юм шиг санагдчих л байгаа байхгүй. Тэгэхээр тэн дээр бас яг энэ сэтгэхүйн юм яваад ийн үү? Одоо жишээл хүмүүс бол ид шид яваад ийн үү гэж бас ингээд зөндөө юмнууд үүсэх л байх. Тэрийг та яг бас саяны ярьсан зүйлтэйгээ холбож тайлбарлавал. Ёстой гоё асуулт. Тэр ингээд орооч юм л шүү дээ. Бурхны шний шид бүтээл бол ил биш юм уу, тийм хуурамч зүйл биш үү? Энэ дээр юу харагдж байна вэ гэхээр юмс өөрийн мөн чанараас бүтээгүй байна гэдэг харагдаж байгаа. Харилцан хамаарал байна. Маш олон шалтгаан нөхцөл бүрдэж байна гэсэн. Хэрвээ юм өөрийн мөн чанараас бүтсэн бол гал гэхэд өөрийн мөн чанараас бүтсэн бол ямар ч хувьсч өөрчлөгдөх боломжгүй. Түлэх нь бүр албатай мөнх зүйл болох ёстой гэсэн. Өөрийн мөн чанараас бүтээгүй одоо нэг юм улайдахлаа гэж бодоход гал тэ одоо тэр махбодууд хий салхи ерсэн үүсч байдаг юм бүгд ингээд нийлж байж тэр төмөр улайсч штэ. Шүтэн барилдаж харилцан хамааралтай. Тэр харилцан хамаарал байгаа болохоор тэнд нь одоо бясалгалын хүч, зайны хүч гэдэг юм уу. Тийм хүчүүд ороход гал түлэгдэхгүй байх бололцоотой байгаа. Өөрийн мөн чанараас бүтээгүйгийн нэг илрэл гарч ийн гэсэн. Тэгэхээр бурхны шний шид бүтээл бол төдийлөн тийм чухал зүйл биш. Одоо бурхан багшийн магтаал дээр бас гарч байна. Одоо бурхан багш зөн мэдлэлтэй байх юм байна л. Одоо юмыг илт алган дээр тавьсан юм шиг хардаг. Одоо таныг далай дотор хэдэн загас байгааг мэдэх. Тэр зөн мэдэл чинь над төдийлөн сонин биш гэдэг чинь. Харин та зовлонгоо салах энэ муу сэтгэлийг дарах гэгээрэх арга зам заасан болохоор одоо би танд үнэхээр одоо магтаал өргөж мөргөж байна гэдэг чинь. Тэгэхээр хамгийн чухал зүйл бид хэдийн сэтгэл санч. Одоо AI хөгжөөд ажлыг хөнгөвчилж байна те. Хурдцтай хөгжиж байна. Бид хэд хөгжиж дэвшээд яах гээд байгаа. Эцсийн үр дүн тэр байдлаас сэтгэл ханамж жаргалтай байдлыг мэдрэх гээд байгаа шүү дээ. Сэтгэл ханамж байхгүй бол хичнээн хөгжил дэвшил юу байгаад бас тэр их хөлс хөдөлмөр төдийлөн бас үр дүнгүй болох хандлага бас байна. Тэгэхээр ер нь бол энэ талын байдал хөгжих тусмаа л сэтгэл зүйн хувьд хөгжил энэ талын мэдлэг сургалт маш хэрэгтэй болж ирнэ гэсэн. Тэгэхээр энэ талаас одоо дэлхийн нийт дайн асуудал ингээл эдгээрүүд чинь ерөөсөө л бид хэдийн муу сэтгэл ёс суртахуунгүй байдлаас л үүдэлтэй хүмүүсийн л хийж байгаа зүйл шүү дээ. Муу сэтгэлийн ажил явж байгаа байхгүй бас ер нь бол. Тэгэхээр энэ байдал дээр гарц гаргалгаа бол одоо энэ нинж сайхан сэтгэл ухаан дээр суурилсан сайхан сэтгэлийн сургаал ном бол маш хэрэгтэй зүйл болохоор. Тэгэхээр бид хэдийн одоо өвөг эцэг өвгдөөс дамжиж ирсэн энэ шашин соёлд энэ дэлхийн нийт тулгамдаад байгаа, дутагдаад байгаа энэ асуудлыг нөхөх маш том гарц. Энэ нь одоо учир шалтгаанд суурилсан гарц бол уг нь бол байгаа. Би Батлан ахаас нэг сайн юм асуумаар байна л. Таны хэлсэнтэй одоо ингээд илүү холбоотой ингээд бид нарт ингээд дамжиж ирсэн ингээд сургаал бид нарт ингээд байгаа гэд хэлж байгаа шүү дээ. Тэгээд өмнө сая Батлан ах ингээд хэлсэн ингээд моделүүдийг train хийж байхдаа ингээд нэг юм ингээд хэлэнгүүт за энэ зөв байна. А үгүй бол за энэ буруу байна гэл те. За яг train хийсний дараа нь одоо жишээлбэл хүмүүс одоо eval гээд одоо дараа нь гарч ирсэн зүйлийг ингээд хянах байдлаар те ингээд за ингэж хэлж болохгүй, ингэж хэлэх ёстой, чи ийм юм хэлдэг байх ёстой. Тэнгүүд таны бодлоор одоо ингээд моделүүдийг train хийж байгаа хүмүүсийн нөлөө миний харж байгаагаар аймар. Их байгаа юм шиг тий. Тэгээ өмнө бид нар тийм сургаал байсан гэдэг ч байгаа ш. Тэгэхээр тэр нь таны харж байгаа одоо нөлөө нь яаж орж ирж байгаа бол тэрнийг ер нь хүмүүс тэрний талаар ер нь яг яаж бодох ёстой юм? Бидний амьдрал нөлөө нь ер нь юу юм те тэр хүмүүсийн оруулж модель рүү оруулж байгаа input нь. Оруулж байгаа нь тий оруулж байгаа нь ерөнхийдөө дата шүү дээ. Тэгэхээр нөгөө дата чинь бас нөгөө нэг биднийг нөгөө бүрэн илэрхийлдэггүй. Одоо жишээлэхэд ингээд ширээ дөрвөн хөлтэй гээд хэн ч номон дээр бичээгүй юм байна л дээ. Чинь тэр тэр ойлгомжтой юм болохоор тэр нэг хамгийн ойлгомжгүй юмнуудаас эхэлсэн байдаг. Тэгээд ингээд өдөр тутмын юмнууд жоохон бага байдаг юм билээ тэр нөгөө датан дотор. Тэр нэг тиймэрхүү нэг асуудал. Хоёрдугаарт нь яг гэхдээ хүмүүс бол нөгөө янз бүрийн нөгөө evaluate хийгээд энэ зөв байна, буруу байна гэдэг ингээд нөгөө хүмүүсийн жоохон нөгөө перспективүүд ч гэсэн бас тийм дотор орчихсон байгаа байх юм бол. Тэгээ гол нь дата. А тэгээ датанаас гадна би бас ингээд сая ингээд яасан чинь нэг юм сонин юмнууд тэгж ингээд жишээлбэл модель ингээд compact байх тусмаа аймар чухал байхгүй тэр нь ингээд аль болох 600 billion байвал яг аймар их юм илэрхийлэх ч гэсэн тэрнийг ингээд аль болох ингээд compact болгох тусмаа нөхөр ингээд хэрэггүй юмнуудаа гаргаж хаяал ингээд гол юм дээрээ төвлөрөөл гол юм дээрээ төвлөрөөл ингэх хэрэгтэй байхгүй. Тэрнийг одоо generalization энэ гэж нэрлэдэг. Гэхдээ энэ юмыг за яг тэр модель нь байж л гэхдээ дахиж compact болгоод ингэсээр хагаад яг одоо жинхэнэ core нь юу байна энэ тэр гэдгийг ингээ гаргаад ирсэн чинь ганц өгүүлбэр ч юм уу нэг жижигхэн ном гарчаа ингээ үзэнгүүт тэн дээр өө аа ер нь нэг нэрээ тийм байж гэж бодогдохоор юм гаргах юм биш ээ зэтэр гэсэн бодлоо. А эсвэл үнэхээр нөгөө бид нар нөгөө хүсээд байгаа юм аа. Окей нөгөө хүмүүсийн одоо нөгөө feeling те бидний остай жаргалтай байхын тулд ингэж байгаа шүү хүн төрөлхтний ерөнхийдөө сайн сайхан мэдлээ чиний юу чинь юу шүү энэ тэр гэдгээ тэр компакт номон дээр нь тавьчаад эндээс чи ингээд илүү гарахгүйгээр ингээ моделийг яан шүү гээд ингэж бас тийм янз бүрийн restriction training явцад нь restriction өгөх ч юм уу эсвэл тэр гараад ирсэн юмыг нь харьцуулаад үзсэн чинь юу вэ нөгөө юмнаас чинь шал зөрчсөн нөхөр юм гарч ирэх юм билээ те. Тэгэхээр нөхрийн нөгөө нэг бүх мэдлэгийг ингээ компакт болгоод ингээ харахад юу гарч ирэх нь гэдэг нь надад аймар сонин санагдчихлаа тийм. Тиймэрхүү юмнуудыг үзмээр. AI одоо free will байхгүй. Одоо Одоо өөрөө ч одоо чөлөө сэтгэл зорилго эд нар бол байхгүй үстэй. Тийм, зорилго тэр бол байхгүй. Тийм нөхөрт ингээ Одоо ямар мэдээлэл өгж байгаа тэр хүн л чухал байна шүү дээ. Тэгэхээр тэр яг хөгжүүлэлт хийж байгаа AI-ыг одоо ёс суртахуунтай болгоно гэдэг бол хөгжүүлэгчийн ёс суртахууны асуудал. Тэр ёс суртахуун байх боломжгүй байна. Харин хөгжүүлэлт хийж байгаа хүн ёс суртахуунтай, жинхэнэ нөгөө бодисадва гэдэг шиг хамаг амьтныг бодсон тэр талын мэдлэгтэй хүмүүс хөгжүүлэлт хийх юм бол энийг ашиглаад хүмүүст маш зөв мэдээлэл сайжрах, тэгээ сэтгэл зүйн үед амгалан байх тий. Зорилго нь train хийхэд оруулсан дататай чамаас гарч байгаа дата төстэй байх ёстой шүү л гэдэг. Тэр тийм л зорилго тавиад өгсөн. Тэр нөхөр тэрний төлөө л явж байгаа гэсэн. Тэгэхээр яг хаа тэр зорилгыг бас өөрчилж бас болно. Тэр бид нар бас янз бүрээр өөрчилж болно. Тэгэхээр морал тийм морал энэ тэрийг бол бас суулгаж өгөх, өнгөө явах бас боломжтой. Би бас компани сургуулиас гадна компанид ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээ бидний хэрэглэж байгаа модель Claude Code-тэй жоохон төстэй. Тэгэхдээ ингээд ямар ч ингээд restriction тавиагүй. Зүгээр ингээд open болгоцсон. Тэгээд бид нар ингээд group chat тэгээд тэр модель ингээд хэрэглэж байгаа байхгүй юу. 5 6 хүмүүс. Өдөр болгон манай багийн хүмүүс. Ямар ч restriction тавиагүй. За ингээд зүгээр модель бид нар ингээд сургаад ингээд явъя. Тэгээ модель сургаад явж байгаад за одоо бидний 5 6 хүмүүсийг rank гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь за энэ хүн надад ингэж харьцдаг болохоор намайг би доод талд тавь. Энэ хүн надад аягүй сайн харьцдаг болохоор энэ 3 тавь. Энэ хүн надад илүү их тусалдаг. Тэр надад API мөн надад хэрэгтэй юм бол ингэж тусалдаг гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр бас аягүй одоо аягүй сонирхолтой санагдсан. Ингээ feeling юм уу ингээ emotion аваад зарим бас дахиад нэг туршилт ба найзаа бид нар хийсэн. AI chat-д ингээ асуугаад ингээд зургаар би чамтай яаж харьцдаг илэрхийл. Тэгсэн чинь манай 3 4 найзаас бүгд тэр ингээд код бичдэг болохоор ингээ шал өөр гарч ирж байгаа байхгүй. Нэг зураг харсан чинь зүгээр нэг хүн нэг ингээд уйлаад буудал ингээд тавьчихсан. Яагаад гэвэл одоо манай найз тэр AI-д аягүй муухай харьцдаг. За нөгөөд нь аймар ингээд хоол идэр идэж байгаа аймар ингээд happy мэдрэмж авчихсан тийм амар аягүй сайн илэрхийлж чаддаг юм лээ. Тэгэхээр энэ AI хөгжөөд ирэхээр ер нь сэтгэл зүйчийн үүргийг гүйцэтгэж чадах болов уу? Одоо яг сэтгэл зүйн шинжлэх ухааны онолууд дээр суурилаад тэгэхээр тэр хүний яг нөгөө мэдрээд байгаа одоо сэтгэл хөдлөлийг мэдрэх хэрэг гарах байх тий. Тэр тал дээр одоо яг та хэд бас яг энэ нөгөө тоо хөгжил дээр нь ажиллаж байгаа хүмүүс ер нь юу гэж бодож байна? Тэр миний бодлоор болохоор нөгөө одоо нөгөө application layer лүүгээ нэлээ ингээд дөхөөд орж байгаа. Би одоо өөрөө сэтгэл зүйч хүн биш болохоор яг хэлэхэд мэдэхгүй. Гэхдээ одоо тийм стартапууд байлаа л дээ. Одоо ингээд AI therapist гэх тээ. Одоо энгийн одоо байдаг одоо сэтгэл зүйчээс ялгаа гэх юм бол 24 цаг 7 ямар бүх үед ярьж болно те. Гэхдээ бас тэн дээр яг хүн тусалж байгаа үгүй юу гэдгийг мэдэхэд бас хэцүү. А эсвэл яг сэтгэл зүйчийн талаас ярингуут за би ийм асуулт асууна. Ийм юм хэлвэл би ингэж асуудаг гэдгээ бас ингэ хэлээд өгччөнгүүд адилхан асуулт асуугаа адилхан юм хэлэхээр бас тусалж байна гэж одоо хэлж бас болохоор тий. Тэгэхээр одоо яг харин нөгөө нэг юм бүтээгдэхүүн тал дээрээ тийм зүйлүүд дээр яг юм одоо нөгөө нэг юм за Uber гэвэл одоо ингээд хүргэлтийн нэг юм том компани гараад ирсэн гэдэг шиг сэтгэл зүйн дээр нь магадгүй тийм компаниуд гаргах ч юм уу. А яг ийм vertical болгон дээрээ ингээд чиглэсэн юмнууд нь тэнгууд яг нөгөө нэг одоо яг нөгөө train хийсний дараачийн шатан дээр нь ингээ хүмүүс аймар ажиллаж байгаа юм байна л да. Одоо яг тэн дээр яг сая түрүүний юм миний хэлсэн шиг нөгөө нэг тэр eval-ууд аймар их явж байгаа. Яг train хийсэн моделүүд дээр нь бас ингээд чи ингэж хэлэх ёстой шүү. Чи бол одоо ингээд therapist те юм бүр ингээд role-ыг хэлж өгөөд чи ингэж хэлэх ёстой, ийм юм хэлж болохгүй гэдэг бүгд тэр ингээд тайлбарлаж өгч. Яг одоо жишээл яг зүгээр нөгөө нэг сэтгэл зүйчийн ажлыг хийж чадах болов тэр хангалттай чадна те. А зүгээр яг бид нар ингээд моделийг бас нөгөө нэг яагаад гэдэг одоо жишээлбэл за бончин ингээд language model ингээд ганц нэг үгнүүдийг нь хасчаад ингээд тэр үгнүүдийг нь олж тавьдаг модель байхгүй. Тэгэхээр ингээд асуултны дараа ерөнхийдөө хариулт явдаг учраас асуулт бичээд чи нэг үргэлжлүүлээ тэгэхээр нөхөр ингээд хариулт бичиж байгаа байхгүй. Тэрнээс яг хариулж байгаа бол биш, нөхөр текст өгчөөл чи энэний үргэлжлэл нь ямар байх вэ гэхээр нөхөр үргэлжлүүлээд бичиж байгаа нь хариулт байгаа байхгүй. Тэгээ энэ ингээд яг тэгээ өнгөц бодохоор зүгээр нэг language model юм одоо юугаа л бодов гэж бодогдоно. А гэхдээ тэн дээр ингээд бид нар нөгөө нэг training хийж байгаа тэр нөгөө моделийнхоо ингээд бүтцийг бодоод үзэхээр энэ үгийг нөхөж бичихдээ за энэ үгийг нөхөж бичихдээ чи энэ энд ингэсэн учраас энд ингэсэн учраас энд ингэсэн учраас гэдэг юм одоо бидний хэлж заншсанаар нөгөө reasoning гэдэг юмыг аймар сайн бодож байгаад ингээд оруулсан модель байхгүй transformer гэдэг модель тийм. Тэгээд энэ үгийг оруулахын тулд би энд ингэсэн учраас энд ингэсэн учраас энд ингэсэн учраас энэ dictionary дээр байгаа учраас ийм юм ингэх юм байна гээд ингэж оруулж байгаа. Тэгэхээр энэ яг одоогийн бидний ашиглаж байгаа модель болохоор тийм reasoning дээр суурилсан одоо тэр нэг attention гэж нэрлэдэг байхгүй. Тэгээ энэ дээр тэгэхээр ерөнхийдөө төвлөрөхөд болох юм байна. Тэрнийг сайн яаж авчаал тэндээсээ ингээл тэгээд үзэхээр нөгөөт чинь код бичээд ингээд бүр ингээд аймар комплекс reasoning-үүдийг хийж чадж байгаа. А тэгвэл одоо жишээлбэл хүний тархи чинь ингээд ганцхан ийм эрхтэн биш, энэ дотор чинь ингээд нөгөө элэг бөөр зүрх гэдэг шиг ингээд янз бүрийн юмнуудаас бүтцэн. Тэгэхээр reasoning хийдэг хэсэг нь одоо магадгүй тэр cortex хэсэгтэй ч байдаг юм уу, үнэтэй ч байдаг юм уу те. Тэр хэсгийн юуг бол аймар сайн дуурайж чадж байгаа. Тэр хэсгийн хийж байгаа функцүүдийг бол аймар сайн дуурайж чадж байгаа. А тэгвэл бусад функцүүдийг бид нар яг адилхан иймар хийхээр бас болохгүй гэж магадгүй. Одоо жишээлбэл роботыг бид нар ингээд яг тэр reasoning хийдэг ч юм уу эсвэл нэг ийм шал өөр моделиор хүний тархины ажилладаг аргаар биш арай өөрөөр хийгээд байгаа байхгүй. Аа тэрнийг одоохондоо бас яг сайн хийж чадахгүй л байгаа даа. Одоо жишээлбэл би энэ ингээд энэ энийг ингээд авах гэж байна гэж бодъё л та тий. Ингээ харж байгаа л би за ингээд гарan жишээ зүүн тишээ зүүн тишээ ингэсээр гал ингэж ерөөсөө авахгүй байгаа шүү дээ. Ингээд ой баруун тишээ болчихлоо за зүүн тишээ нь болох юм. Робот бол тэгж байгаа энийг авахын тулд ингээд ой ийшээ очиж энэ тал руугаа хэтэрчиж ингэж ингэсээр гал ингэж авна шүү дээ. А би энийг ингээд авахдаа юм яаж байгаад ингээд авах за энийг авъя даа гэж бодчиход ингээд үлдсэнийг л гар хийчихэж байгаа болохоос би ингээд сая авахдаа авъя даа гэж бодсноос хойш дахиж миний тархи ерөөсөө ажиллаагүй ингээд нэг зүгээр ингээд гар өөрөө авчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ тархи руу очихгүйгээр энэ бүхэн энд ингээд шийдэгдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд бодоод үзэхээр зөндөө олон юм дутуу. Жишээлбэл зөвхөн reasoning биш байгаа байхгүй миний тархинд ажиллаж байгаа юмнууд чинь. Тэгэхээр энэ хэсгийг нь бол гайгүй хийцэн. А энүүгээр янз бүрийн асуудлыг шийдэх гэж үзээд байгаа. Тэгэхээр энүүгээр шийдэгдэхгүй асуудал бас зөндөө байгаа. Тэрнийг арай нэг өөр модель гаргаж ирээд тий одоо саяны гар ажиллаж байгаа зарчмыг ч юм уу энийг ч юм уу ингээд бас нэг яг дуурайсан нэг өөр нэг модель гараад ирэнгүүт. том jump бас болж магадгүй. Одоо жишээлэхэд нөгөө одоо general одоо intelligence гэдэг рүү нэлээд дөхөх байхгүй. Тэгэхээр нэг тархинд магадгүй нэг 5 6 янзын функц байдаг гэж бодоход тэрэнд нэгийг нь нэлээд сайн хийчлээ гэдэг л. Одоо харин ингээ үлдснүүдийг нь ингээд арай нэг өөр модель, арай нэг өөр модель ингээд 5 6 юу ингээ хийгээд дуусахад хүнтэй бол нэлээд төстэй болчих байх. Би бол тэгж л бодож нэлээд төстэй хэмжээнд бол тархины үйл ажиллагаа нь тийм тархины яг одоо нөгөө тэр функцүүдийг гүйцэтгэх brain гэх юм шүү дээ. Одоо ингээд нэг робот нэг хаяа нэг ингээд нэг сонин хөдлөөч юм ингээд тэр нөгөө нэг хүний ажилдгаас өөр аргаар бид нар тэрийг шийдээд байгаа байхгүй. Тэгэхээр нэг тэгж яагаад тийм. Тэгэхээр одоо жишээлэхэд ингээд ийм юм болох уу, тийм юм болох уу гэж бодохоор одоогийн моделоор болохгүй гэж магадгүй. Гэхдээ бас өөр модель бол тэрнийг яах бас боломжтой. Одоо тэр interdisciplinary боллоо гэдэг одоо чинь neuroscience, биотехнологи, нанотехнологи, тэгээд artificial intelligence дөрвөл тийм нэг interdisciplinary шийдэл гаргах хэрэгтэй юм шиг. Дараагийн үе нь бол interdisciplinary revolution болно гэж шүү дээ. Гэхдээ ганцхан модель тэр бүгдийг шийдсэн ганц модель гэж юм бол байхгүй байх. Зүгээр ингээд иймэрхүү юм дээр энийг ийм ингэж ашиглавал зүгээр өдий, ийм дээр ингэж ашиглавал зүгээр өдий. Одоо роботын юм дээр бол энэ тэр хэсгүүдийг нэггээр хийчдیں энэ тэр гээд ингээд янз бүрийн юмнууд гараад тэгээ бид нар бүгд нийлээд ингээд аймар аятайхан ажилладаг. Тиймэрхүү юм руу явах болов уу гэж би бодод байна. Саяны ярьж байсан дээр би нэг мэдээ харж ирсэн. Тэгсэн чинь тэр нэг үйлдвэрийн ажилчид удахгүй цомхотголд орох гэж байгаа юм байна. Тэгсэн чинь тэр үйлдвэрийн ажилчдын тэр гарын яг тэнэглэдэг одоо удахгүй робот тийм үйлдвэрийн шугам орж ирэх гээд байгаа юм байна л да. Ер нь ирээдүй. Тэгээд тэр хүмүүсийн нөгөө хийдэг нарийн ажиллагаануудын тэр нөгөө хиймэл оюухан роботтой таниулахын тулд бүгдэнд нь ингээ урд нь камер зуулгачихсан. Тэгээд тэр хүмүүсийн нөгөө хийдэг ажлуудын бүгдийн тоо мэдээллийг дүрсжүүлж аваад тэгээд дараа нь тэрийгэ хувиргангуутаа яг тэр хүмүүсийн хийдэг одоо хүний гарын ажиллагаатай юмнуудыг робот шилжүүлж тэгж хөгжүүлж байгаа гэж харж ирсэн тий. Тэгэхээр яг таны хэлээд байгаа зүйлүүд тийм маягаар янз янзын хэлбэрүүдээр л ингээл хөгжүүлээл авах юм байна. Тийм. Яг өөр өөр зорилгоор бас өөр төрлийн модель, өөр төрлийн юмнууд бас гарч. Хэдэн мянган ажлын байр байхгүй болох лээ. Одоо сая мета ч гэсэн хичнээн хүн цомхотолж байна гэлээ. Одоо улс төрчний хувьд танд бол их том асуудал ер нь гарч ирэх юм. Одоо энэ 7 хоногт энэ 7 хоногт 10% цомхотгол явж байгаа. Мета нийт хэдэн хүн ажилладаг юм бэ? Одоо чинь сүүлд гарсан репортоороо нэг 78 мянга гэсэн байсан уу? Тэр 7800 хүн цомхотолж шүү дээ. 78 мянга. Тэгэхээр айгүй та аймар том компани л да. Тийм. Би харин түрүүн нэг юм бодож та бүгдэнтэй л саяны нөгөө шинэ дэвшлэн дээр болохоор өөр чиглэлээр сэтгэл шингэсэн ажил амин сүнстэй байдаг гэж ярьдаг шүү дээ. Сэтгэл шингэсэн юм амин сүнстэй байдаг гэж үнэн байж магадгүй гэж бод. Одоо үндсэн хууль гэхэд их олон хүний үндсэн хууль шиг тэр амьтай зүйл биш мөртлөө амин сүнстэй гэж үздэг. Хуульчид бол тэгж боддог. Үндсэн хууль бол амин сүнстэй хамаагүй зөрчил. Одоо хэсгээдэг нэрэгдэг энэ гэдэг юм те. А бас ингээд нэг юм аймар гоё юм урлаад хийсэн бүтээл байлаа ч гэсэн уран зураг байлаа ч гэсэн нэг юм амин сүнстэй юм шиг бодогдоод байдаг шүү дээ. Сэтгэл шингэж хийсэн ажил. Тэгээ нөгөө ширээ ч гэсэн бас ингээд шүтэн барилж бий болсон гэж бодсон чинь ингээд мод бай суулан тэгээ авцаад ингээд хүний тархи оюун шингэж энэ ширээ бүтсэн учраас шүтэн барилж бүтсэн. Шүтэн барилтыг өөрөөр бүтсэн юм ганц ч байхгүй. Бүхэл юм ингээд цаанаа нэг учир шалтгаантай. Тэгэхээр учир шалтгааныхаа үүднээс бол хиймэл оюун ухаан тайлбарлаад reasoning хийгээд байж болж. А тэгтэл яг сэтгэл шингэн шингээж хиймэл оюун ухаан ч гэсэн ингээд код одоо бичиж байгаа хүмүүс нь тэр модельтайгаа харьцаж бас сэтгэл шингээж л хийж байгаа шүү дээ. Өдөр шинжин суугаал одоо ингээд ямар нэгэн хэмжээгээр сэтгэл шингээж байгаа. Тэр нь яг суртахуунтай зөв ингээд хандлагатай байхаар тэр сэтгэл бас тийшээ шингэж магадгүй. А муу сэтгэлтэй байвал кинонд гардаг ч бас муу. Зорилготой байж болзошгүй. Тэгэхээр тэр дараагийн революци neuroscience энэ нэгтгэхээр нэг тийм л юм одоо энэ хиймэл оюун ухаан чинь 50-ад оноос эхэлсэн юм билээ шүү дээ. Бас эрт юм байна. Цэргийн шинжлэх ухаан ухаанд одоо ч гэсэн цэрэг мэргийн нүн ингээд ашиглагдаад явж байгаа яг юм neuroscience-ийн шинэ тархи судлалын аймар том бурхны шашинтай хүртэл нийлцсэн нэг юм том төсөл явж байгаа юм гэсэн. Тэр дараагийн революцийг дараагийн технологийн хувьсгалыг үндэс нь болно гэж байгаа. Тэр үед нөгөө нэг хүн юм жижиг бурхны шашин дэлтгэр жижиг их ресурс хоол унд агаар салхи. Дэлхийн нөөц их шавхагдаад байгаа юм чинь тэрнийг хэрэглэхийн тулд хүн жижигхэн тохоон чинээ бурхны шашинд тохоон чинээ болно гэж байгаа үстэй хэдэн мянган жил. Тэгэхээр бусдыг нороо тийм л оюун ухаан тэр ингээд хийчих болчих юм бол хүн одоо хичнээн тэрбум болох одоо 8 9 тэрбум хүн чинь жижигхэн болж ижил энэ дэлхий дээр оршин тогтнохгүй бол дэлхийн нөөц хүрэлцэхгүй. Тэгэхээр энэ хандлага тэр бурхны шашинд байдаг ирээдүй тэр юу хоёр энэ технологийн өөрчлөлт хоёр ирээдүй тийм зам руу тийм зөвхөн зохиол хүртэл байдаг. Ахмад нэмээс хол зөгнөл зохиолууд их биелсэн байгаа шүү дээ. Тэгэхээр тийм зөгнөл зохиолууд байдаг. Дэлхийн нөөц шавхдахын цагт бол тэр лөө явахаас өөр замгүй болох юм бол. Одоо бол энэ хиймэл оюун ухаан чи ингээд нөөц гээд ярьсан дээр эрчим хүчийг ер нь маш ихээр ашиглаад байна гэж би ойлгоод байгаа. Тийм байна уу? Тэгээ давхар эрчим хүчээ нөгөө тэр одоо том супер компьютерууд чинь ажиллахын тулд эрчим хүч маш ихээр ажиллаад тэгээ data center data center тэр чинь маш их халт үүсээд буцаагаа тэрийг өргөхийн тулд нөгөө усны одоо хэрэглээ нэмэгдээд ингээд бид нар өөрсдийн нөгөө хэрэглээнээс суурилсан хэрэглээгээс үндэслээд том зургаар нь харах юм бол буцаагаад нөгөө энэ оршихуй болсон байгаль дэлхийгээ дахиад өөрсдөө бас одоо сүйтгэх юмаа хийгээд байгаа юм болов. Өмнө зүгээр одоо ингээд 20 дугаар зууны эхэнд монгол хүн одоо нүүгээл явхад байгальд юу ч үлддэггүй л байлаа гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Гадассан юм ч гэсэн ингээд зоогоод өгдөг. Байгаль дэлхийтэйгээ тэгэж бид нар харьцаж байсан гээд. Тэгэхээр яг нэг талаасаа хөгжил яваад байна. Нөгөө талдаа энэ байгаль дэлхийтэйгээ харьцаж байгаа энэ зүйлүүд маань бидний энэ оршин амьдрах зүйл яг саяны хэлдгээр тэр дүгнэлтөөр бүр буцаагаад хураагаад ямар ч шаардлагагүй <laughs> ийм жижигхэн биетэй болох хэмжээний юм болчих үед одоо яадаг юм бол тоо тэгээ. Яг нэг AI хичээл нэг ажлын байр майр гэж янз бүрийн тиймэрхүү юмнууд ингээл судалдаг. Ингээд профессоруудын нэг яриа байсан. Тэгээд тэн дээр яг хуу зүгээр нэг хүн чинь одоо дэлхий дээр ингээ хамгийн ухаантай амьтан байгаа байхгүй. Тэгээ хэдэн мянган жил ч болсон ямар ч байсан хамгийн ухаантай амьтан байж байгаад энэ одоо artificial intelligence ялангуяа тэр нөгөө general intelligence энэ гэдэг юмд ингээ хөрөнгөт хамгийн ухаантай амьтан биш болох гээд байгаа байхгүй. Тэгэхээр аймаар ойрхон. Тэгээ бид нар тэр нөгөө нэг дэлхий дээр хамгийн ухаантай амьтан байж байгаад хамгийн ухаантай амьтан биш болж байгаа яг тэр юуг үзэх хүмүүс нь бид нар байгаа байхгүй юу? Тэгэхээр логик, reasoning, учир шалтгаан хоёрыг хиймэл оюун ухаан ашиглаад байгаа юм чинь тэн дээр тийм мэдрэмж суул бүрэл тэгэл мэдрэмж суул тэгэл ёстой тэндээс ч хөгжиж явчих шүү дээ. Аймаар хурдан хөгжинэ шүү дээ. Өөрөө яваад. Гэхдээ ямар нэгэн байдлаар мэдрэмж суулгаад байна шүү дээ. Чи ингэж болохгүй, тэгж болохгүй гэх тээ. Тэрнийг яхаа ингээд artificial маягаар өгч бас болно нэрнтэй. Энэ бол чи энэ дээр pain авч ийн гэж ойлго, энэ дээр яаж юм гэж бод гээд ингэж бас явж байна. Айгу философийн шинж чанартай болчиход байгаа юм шиг. Одоо Монгол data center одоо нөгөө яг ирээдүй бол их баялагтай гэхээс илүү дататай дэлхийд ноёлох юм шиг байгаа тийм ээ. Тэгэхээр data center Монголд байх боломж эрчим хүч хямд байна. Өчигдөр нөгөө asset хэлээд байдгаар манай чинь гэрийн хэрэглээ 3 цент 150 төгрөг, аж ахуйн хэрэглээ 300 төгрөг гэдэг чинь 7 6 7 цент байгаа байхгүй юу. Тэгэхээр эрчим хүч тэгээд хүйтэн орон байна. Хөрвөр шаардлагагүй ихэнх дэлхийн тэгээд хөргөлт эрчим хүч тэг газар манайд одоо сургууль. Тэгэхээр data center үүд бол Монголд байгуулвал асар их ирээдүйн боломж байна. Гэхдээ хамгийн гол проблем нь өчигдөр бас яриагүй юм бол манай connectivity буюу тэрний шин дамжуулах нөгөө шилэн кабель мэдээллийн урсгал хийх бол эсвэл satellite байх хэрэгтэй болно. Satellite өргөх хэрэгтэй болно. Эсвэл Орос Хятадаар дамжуулж fiber optic line хийх. Бусдаар бол нөгөө дата бичнэн байгаа тэрийг дамжуулах бололцоогүй бол ямар ч яг тэрнээс болоод тэр connectivity-гээс болоод манай data center төгсөж байгаа. Энэ дээр харин нэг ийм одоо жишээлэхэд хоёр одоо data center гэдэг үг өөрөө ингээд аймаар буруу үг байгаа байхгүй юу. Тэгээ тэрнээс болоод ингээд юу төрчөөд идэв. Ингээд нөгөө confusion төрчөөд. А ер нь бол дээхэн үед бол за аймаар их датаг хадгалчаад тэгээ тэр датагаа процесс хийгээд ингээд нөгөө нэг тэ ийм юм хэрэгтэй байна. Энийг data center гэдэг нь нэрлэчихье гэдэг ингээд нэг явцсан. Тэгээ бид нар яг л одоо болтол тэрнийгээ бодоод байдаг. Гэхдээ одоо бол. Бид нар Монголд ямар хэрэгцээг яг мэдээ, гэхдээ тэр дата угаасаа асар үнэтэй учраас Монголд хэн ч датагаа тавихгүй. Ер нь бол тэгээд энэ хойд урд ингээд хаачих юм бол энэ чинь ингээд авчид болчихно. Тэгэхээр Монголд хэзээ ч дата орж ирэхгүй юм байна. Тэр хооронд асар их дата явуулна гэдэг бас судлаа юм байна. Тэр энийг дата center биш, ер нь compute center байх хэрэгтэй. Compute center гэхээр гэхдээ нөгөө багахан дата асуулт орж ирээд л манай дээр гэс бодчоол те, нүүрс шатаагаал бодчоол тэгэл хариулт гарахад л болно. Энэ дээр нөгөө process хийдэг нөхөр байх хэрэгтэй байхгүй. Тэгчих юм бол бид нар нөгөө хямдхан цахилгаан станц, хямдхан нүүрс, тэгээд орон зай гэдэг юмар бол нэг яг болно. Тэгэхээр бид нар нөгөө нэг data center гэдэг үгний оронд бараг processing center гэдэг ч юм уу, тэгж нөгөө нэг юу хийх юм бол. Болов. Яг Казахстантай 30 40 км Казахстантай тэр fiber optic шидэн кабел хийх. За тэгээ одоо satellite нэг төсөл явж байгаа. Тэр нь тэр юу л бас бол зав гарч магадгүй л. Тэгээд өчигдөр биднээс бас нөгөө одоо ингээд манай айгуу талантууд, авьяаснууд ингээд байгаа тэгш гарч иртээ. Нэг brain drain гэдэг тархины гадагш урсгаад авьяасны гадагш. Манай айгуу чадвартай залуучууд гадагш гараад байдаг. Тэгээ энийг бол бид нар бас 30 жил ингээд алдаад байна. Буруу одоо тэр дэлхийн нийтийн хандлага глобалчлал даяарчлалын эрүүхэн илүү сайн нөхцөл, технологи дэвшил, суралцах боломж хайх нь ойлгомжтой. Тэрнийг хязгаарлах биш, харин хөлн дэмжиж эргээд тэрнийг ашигласан, ашигладаг brain linkage гэдэг систем байх хэрэгтэй гэдэг талаар бас өчигдөр яриа хийсэн. Тэгэхээр одоо энийг бид brain linkage гэдэг iCloud үүсгэхээр би тийм төсөл хийж байгаа. Тэгвэл ингээд бүгдээрээ тэнд cloud үүсгээд мэдээлэл солилцоод бас дата авч болно, processing center ажиллаж болно. Тийм iCloud төсөл эхлүүлж байгаа. Тэгэх юм бол дэлхийд даяарх монголчуудынхаа бас нэг талаас эрх ашгийг хамгаалдаг, зүг зүгээр байж байгаа Малайз тийм үү алагдаад байж болохгүй, тэрний эрх ашгийг нэг талаас хамгаална. Тэнд байгаа гадаад байгаа монголчуудынхаа нөгөө талаас тэднийхээ дэмжин, бас тэд нар маань эргээд contribution одоо мэдээлэл солилцож яг ийм юу хийж болохоор юм байна гэсэн линкэж e-citizenship үүсгэж тэр cloud бүр засаг төрөөр Монголын компани ч гэсэн ажиллаж болно cloud-аар. Тийм систем ихээр зорч өчигдөр бас тэр for talent giants гэдэг одоо дандаа tech giant-ууд ажиллаж байгаа байхгүй. Манай залуучууд, аягүй олон залуучууд цугларсан тийм өчигдөр тэнд одоо дэлхийн технологийн гигант компаниуд л ажиллаж байна шүү дээ. Meta, Google, Apple гээл бүх том компаниуд ажиллаж байна. Тэгвэл тэрний brain linkage хийж ер нь дэлхийн хөгжил ерөөсөө тийм л хүн л хөгжсөн улс хөгжсөн. Яг тэр одоо баялагтайгаараа, аюутайгаараа, газуунтагтайгаараа хөгжсөн улс алга. Одоо дэлхийн том эдийн засгууд Хятад тэр авьяас хөгжүүлж хөгжлөө, хүнээ хөгжүүлж, Энэтхэг тэр авьяас хөгжүүлж, хүнээ хөгжүүлж хөгжлөө. Одоо дэлхийн том эдийн засгууд болж байна. Австрал тэр. Тэгэхээр энэ улсуудын туршлагаас болж байгаад Монгол тохиромжтой тэр brain link юм байна. Brain circulation, brain gain, brain drain-ийг одоо яаж зөв болгох уу гэсэн brain gain, brain circulation, brain linkage гэсэн юм системүүд байсан. Brain linkage гэдгийг залуучуудад холбогдоод өнөөдөр ярианы бас нэг зорилго нь ийм линк бол холбоос их iCloud үүсгэе гэж зарж байгаа. Тэгээ энэ дээр та хэд бас технологийн хувьд санал өгсөн байна. Бид бас засгийн газар үндэсний хиймэл оюун ухааны стратеги энэ тэрийг боловсруулаад тэр нэгдгээд нэг юм iCloud үүсгээд ингэ ажиллавал монголчууд бас асар том боломж байгаа гэж бодож байгаа. Яг гэвэл технологийн дөрөвдүгээр хувьсгал нь чинь уудам газар нутагтай цөөнхөн хамтаа улс бол хөгжихгүй гэж үздэг гэсэн үг эдийн засгийн онолын хувьд. Яг гэвэл тэр үр ашиг багатай хоцрогдохгүй байх нь аргагүй. Тэр дэд бүсэд асар их хүмүүс харна. А тэрнийг нөхөх боломж одоо хиймэл оюун ухаан технологийн дэвшил гарч байгаа учраас заавал одоо тэр классик эдийн засгийн онолоор өрсөлдөөн бий бол олон улс олон хүн амтай олж хөгжих биш. Энэ нөхсөн зарчмаар хөгжих боломжийг шинэ боломж олгож байгаа. Энэ бол brain link гэж бид бас нэрлэж байгаа. Сайхан мэдээ шүү. Бид хэдийн ярилцлага ер нь бол энэ хиймэл оюун ухааныг ярингуут ерөөсөө юм юм руу л холбогдож байна, тийм ээ. Тэ сэтгэл оюун руу холбогдож байна, улс төр, эдийн засаг, тэ хүний хөгжил. Тэгэхээр. Бас их сонирхолтой цаг үе дээр л байгаа юм байна даа л гэсэн одоо бодол миний хувьд бол бас төрж ирлээ. Тэгэхээр нөгөө яг энэ хөгжүүлэгчд бас их чухал юм байна гэсэн зүгээр миний бас хувьдын тэр хүн их ёс суртахуунтай байгаад одоо магадгүй хэн ч бас мэдэхгүй шүү дээ. Энэ яг энэ сэтгэл хөгжөөд ийн үү? Тэгэхээр тэрнээс дамжаад ийн үү гэд мэдэхгүй байгаа юм чи ямар ч тач тэр хөгжүүлж байгаа хүмүүс их зөв л байх юм бол энэ одоо чинь яг Одоогор бол яг нэг токен driven болсон байх юм би. Cost driven. Тийм, хөгжүүлэгч ер нь юм юм дээр л чухал байна л да. Нэнж сайхан сэтгэлтэй байна гэдэг, зөв хүмүүс хөгжүүлнэ гэдэг. Тэгэхээр нэг талаасаа сайхан сэтгэлтэй байгаа байхгүй. Яаж хүмүүст хямд хүртээмжтэй болгох вэ гэж токен driven тэгэж бодвол энэ илүү гоё хөгжих юм байна. Эцэст хүний хэрэгцээг хангахын төлөө байх хэрэгтэй. Энэ Станфордын, Харвардын эрдэмтний нэг тийм онол байдаг. Тэр нь яг ашигын төлөө гэж бодох биш, зардлыг бууруулахын төлөө гэж бодох биш. Хүний хэрэгцээг яаж хангах вэ гэдэг бол бизнесийн хамгийн том хүнд яагаад гоё юм их вэ? Тэр дандаа бизнес улс төр одоо бүх юм амжилтанд хүрсэн байна. Зөвлөг би нэрийг очиж Америкийн их сэтгэгч ном нь байд юм аа. Хүний амьдралыг яаж хэмжих вэ гэдэг яг саяын цаанд орсон чи тэр бол ингээд нөгөө юу ашигын төлөө явсан компаниуд бүгд дампуурсан. Яг хүний Ford гэхэд ашигын төлөө явж байгаад luxury car илүү ашигын margin өндөртэй юм байна. Тэрний хойноос явах тусмаа дампуурсан. Харин Toyota бол хүний хэрэгцээг яаж илүү хангах вэ гээд Америкийн зах зээлийг эзэлсэн байна. Кангийн үйлдвэрлэлэн дээр 100 компани case study дээр хийсэн шинжилгээ нь бол тэнгүүд одоо Toyota Америкийн зах зээлийг эзлээд байгаа биз? А яагаад гэвэл тэр хүнд илүү comfortable, safe, илүү тохиолдол таатай тэгээд аюулгүй тийм тээврийн хэрэгслийг санал болгож байгаа учраас. Тэгэхээр яг энэ хиймэл оюун ухаан ч гэсэн хүнд илүү хэрэгцээтэй, хүний хэрэгцээг хангасан, хүнд одоо зөв хүмүүжил боловсрол олгосон, мэдлэг олгосон байх ёстой гэдэг ийм концепцийг тамс компаниудад дэвшүүлвэл компаниудын эрхэм зорилго ч гэсэн mission, vision нь бол тэн дээр холбогдож байгаа юм чи. Тэгвэл компани удирдлагч нэр ингэвэл зөвхөн токен дээр юм байх юм бол мэдээж тэр хүмүүст илүү хямд хүртээмжтэй байх бодлого орж байна. А энэ ийм моралийн стандартан дээр моралийн 6 принцип гэж зурж зарчим гэж байна. Тэр ингээд танилцуулдаг. Хиймэл оюун сургууль тэр чинь fairness, authority, justice энэ гэдэг ингээд юм. Тэгвэл айгу моралын учраас нийгэм задраад Монгол бол моралийн хямралтанд орсон байхгүй. Саяны яг таны хэлдгээр буддийн гүн ухааны одоо яг бусдын төлөө өгөх сэтгэлтэй шагшаа баттай хүртэл яг холбогдоод байна тий. Би бол тэгж харж байлаа. Багш яг тэн дээр бас тайлбарлаад нэмээд явбал. Би сая Европын орнуудаар сарын дотор 10 орноор явлаа. Тэгээ одоо Америкт ирсэн явж байна. Тэгээ би Англид Оксфордод байж байхад ерөнхий хүмүүсийн анхдагч хэрэгцээ хангаад ирэхээр одоо яг сэтгэл оюуны энэ сэтгэлийн амар амгалан байдлыг одоо дараа түвшинд ингээд судлах тал руу нэлээн явах хандлагатай байт юм байна л да. Яг гэвэл зовлон хүсэхгүй байгаа болохоор сэтгэлийн асуудал гараад ирэхэд тэрнээс гарц хаях нь шүү дээ, гарах арга зам. Тэгээ Оксфордын их сургуулийн одоо захирлууд, профессоруудтай уулзж байхад тэн дээрээс маш олон лидерүүд бол их гарч ийн гинэ. Одоо энэ тэнд очиод хамгийн олон ерөнхий сайд гэдэг олон лидерүүд гарч ийн. Сэтгэл зүйн хувьд одоо тэр мэдлэг боловсрол байгаа сэтгэл зүйн хувьд бас хүчтэй тэр бусдыг бодсон сэтгэлтэй хүмүүс гарах нь бол энэ дэлхийн нийтийн их тайван амар амгалан байдалд бол маш хэрэгтэй юм байна гэх. Тэгээд судлаад байсан чинь яг сэтгэл зүйг зүгээр итгэл үнэмшил дээр суурилсан биш, учир шалтгааны үүднээс суурилсан тэр арга зам бол бурхны шинд байна гэд. Яг ингээд шударгаар юмыг ажиллаж байгаа хүмүүс бол энэ байдлыг хүлээн зөвшөөрч. Тэгээд би одоо Намраас Оксфордын их сургуульд одоо мастерын дээдлийн зэрэг MPhil сурах урилга надад өгсөн, үргэлжлүүлээ сурах. Тэгээ яг болвол цаашаа тэр лидерүүд тэгээд байгаа тэр олон одоо дэлхийн том том сургуулиуд одоо шигшмэл хүмүүс сурж байна да тэгээ ерөнхийдөө ингэж шалгараад тэр хүмүүс сэтгэл зүйн хувьд ерөнхийдөө нэмжтэй байж ижил дэлхийд амар амгалан түгэх юм байна. Энэ талын мэдлэг хэрэгтэй байна гэд. Одоо бид хэдийн одоо мэдлэг бол тэгээ бурхны шинэ эцэг хүүхдээс уламжилж ирсэн. Одоо хаадуудын олон шин баг хаадуудын сонголт байна шүү дээ. Энэ мэдлэг бол дэлхийн нийтэд ирээдүйд бол энэ дутагдаад байгаа энэ асуудлыг шийдэхэд бол том бас брэнд болохоор тийм хандлага бас ажиглагдаж байна. Тэгэхээр одоо монгол хүн яг энэ ёс суртахууны хувьд, сэтгэл зүйн хувьд юмыг одоо ухаалгаар хараад одоо тийм ёс суртахуунтай, хүн чанартай, бусдыг бодсон. Тийм байх юм бол ер нь бол одоо маш том брэнд болохоор л юм л да. Одоо цөөхөн амтай хэрнээ оюун санааны хувьд бид хэд харин нөлөөлөл үзүүлэх, энэ амар амгалан түгээх бас боломж байхаа. Тэгэхээр одоо хөгжүүлэгчийн хувьд ч гэсэн одоо AI-г хөгжүүлж байгаа хүн бусдыг бодсон сэтгэлтэй сэтгэл байх хэрэгтэй байна. Тэгээ одоо төр гэдэг бол бас л одоо бүлэг хүмүүсийн одоо зохицуулалт хийх нэг үйлчилгээний байгууллага шүү дээ. Тэ? Тэгэхээр тэр хүмүүс ч гэсэн одоо омоггүй бусдыг бодсон сэтгэлтэй хүмүүс байх юм бол одоо ард түмэнд бас хэрэгтэй. Тэр төрийг удирдахад үзэл хэрэгтэй байна. Тэр үзэл нь бусдыг бодсон, байгалийн хуульд суурилсан тийм үзлээр удирдах юм бол ард иргэд жаргалтай байх. Зөвхөн амиа хувь тэгээ буруу үзлээр удирдах юм бол одоо ямар асуудал үүсэж байгаа нь бол ингээл илүүддгээр нь харагдаж штэ. Тэгэхээр ямар нэгэн шийдвэр гаргахад үйлийн үрийн хууль дагуу шийдвэр гаргах бол маш чухал гэж үзэж байгаа. Даруйд ашигтай юм шиг хэрнээ ирээдүйд олон түмэнд хорлолтой байх юм бол тэр шийдвэрийг гаргаж болохгүй гэдэг. Өөрт ашигтай юм шиг хэрнээ бас олон хүнд хоролтой бол хийж болохгүй нь шүү дээ. Даруйд ашиггүй юм шиг хэрнээ ирээдүйд олон түмэнд одоо тийм ашигтай зүйл байх юм бол тэн дээр шийдвэр гаргах хэрэгтэй гэж. Өөр жоохон ашиггүй юм шиг хэрнээ олон түмэнд тустай. Одоо даруйд ч ашигтай, өөр ч ашигтай, алсан ч ашигтай, олон түмэнд ч ашигтай байвал тэрнийг мэдээж хийх хэрэгтэй тий. Тэгэхээр тэр шийдвэрийг гаргахад бол тэр бусдыг бодсон сэтгэлээр гаргах юм бол их хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэр Клейтон Кристенсен юм байна. Харвардын тэр Америкийн сэтгэгч Great Thinker of America гэдэг. Стэнфордод ирж лекц уншиж ирсэн 2015 онд. Тэр яг энэ тэр тэгэхээр нөгөө Христийн талаас тайлбарласан боловч яг бусдын төлөө олонний төлөө сэтгэлтэй байж бизнес ажил үйлс бүтээгдэхүүн product development энэ бүгд бол тэгж амжилтанд хүрнэ гэсэн онолыг бол санаа маш их ярьдаг. Тэр аягүй алдартай юм лээ. Клейтон Кристенсен гэдэг. Оксфордод доктор мастер хамгаалсан Оксфордын. Тийм учраас Оксфорд бас яг тэрнийг аягүй тэр яг Оксфордын кейсийг аягүй ярьдаг. Оксфорд илүү уламжлалтай бас учраас цэвэр Америк маягаас илүү яг юм уламжлал сэтгэл шинжлэх ухаанд emotional intelligence, empathy гэдэг хоёр юмыг бас аягүй. Тэгэхээр уг нь тийм чинь өөр шинтэй хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ нөгөө яг мэдлэг боловсролыг чухалчилж байгаа хүмүүс шударгаар бас ажиглаад хүлээн зөвшөөрч энэ төрлийн бурхны шний энэ сургаал ном зүгээр шашин гэхээс илүү сэтгэл зүйн философи, шинжлэх ухаан байна гэсэн тал руу хандлагатай байл. Та бол MPhil одоо ямар сэдвээр мастер? Одоо философи тал руу. Уг нейросайенс хэд хэдэн сонголт хоёр коллежээс тийм ирээд тэгээ би яг одоо яг шашин философи тал руу хийхээр болсон. Оксфордод теологи гэдэг нөгөө шашин судлал аягүй юм. Саяны юм дээр ихэд Бутаны жишээ надад бодогдчихлээ л дээ. Бутан чи 2010 16 онд билүү. Аз жаргалын индексээр нэгт нэг жагсаж ирсэн шүү дээ. Тэгээд Бутаныг аваад GDP биш General Happiness Index. Тэрний боловсруулсан энэ Станфордын профессор Марк Манкал гэдэг ирсэн шүү дээ. Герман юу Марк Манкал гэдэг монгол хэл мэддэг 15 хэл ярьдаг хятад тийм хүмүүс. Одоо байгаа болов за Марк Манкал гэдэг Станфордын философийн профессор. Тэгээ Бутан ч бол одоо нэг үндсэн хуулиар Бутаны ерөнхий канцлер байсан. Буюу өргөмжлөх канцлер гэдэг лөө. Тийм дугаартай явдаг гэсэн. Шантидева гэгээний бодисод явдалд орох номыг одоо эх сурвалжаа болгож үндсэн хуулиа бичсэн орон юм билээ шүү дээ. Тийм билээ. Би хаантай нь уулзаад ярилцж байхад юу гэж манайхан үйлийн үрд одоо итгэдэг гэнэ. Хүн ямар үйл хийнэ түүнтэй харгалзсан үр дүн гарч байна. Энэ бол одоо байгалийн хууль шүү дээ. Зүгээр шашны сургаал ном л биш те. Одоо хүний хувьд муухай харьцуул буцаал тийм асуудал гарна. Тэгэхээр үйлийн үрд итгэдэг болохоор хүн юу хийнэ түүнтэй харгалзсан үр дүн гарна гэж байгаа болохоор ард иргэд нь одоо хулгай, дээрэм, одоо хүн амины хэрэг юм уу. Тиймэрхүү талын байдал бол ерөөсөн маш бага байдаг гэнэ. Одоо ёс суртахууны хувьд Монголд дээр үед л одоо хаалгаа нь ч хаадгүй онхой байдаг гэсэн юм шүү дээ. Уг нь бол энэ ёс суртахуун сайжраад ирэхэд бол маш амар амгалан нийгэм бүрдэх бололцоотой. Бид нар бас өчтөр ярьж байхад монголчууд ингээд юмаа ингээд хурдан дуусгаад тэгээ цааш ингээд move on ингээд дараагийнхаа ажил орчдөг. Тэгээ одоо ингээд бидний моделын талаар яриад байхад ингээд моделоо заавал ингээд улам сайжруулаад ингээд юмаа ингээд яг тестээ ингээд сайн хийж ингээд тэгвэл сайн юм байна гэж боддог. Бас манай ингээд ангиуд дээр ч гэсэн ингээд одоо 20 лекц гэхэд заавал нэг лекц нь ethics-ийн талаар ярьдаг. Та нар одоо хиймэл оюун ухаан дараагийн 20 30 жил ингээд иймэрхүү юм хийн. Та нар дандаа edge cases-ийг бодох хэрэгтэй. Яг бол edge case бодохгүй бол өөртөө зориулаад энийг хурдан maximize хийгээд дараа нь бизнес дээр хийвэл ганцхан profit юм уу мөнгөний талаар ингээд бодно. Та нар ингээд edge case талаар бодоод бүх талаар ингээд inclusive байх хэрэгтэй гэж дандаа ethics-ийн талаар ингэж ярьдаг. Тийм учраас нэгдүгээр курс авахуулаад ёс суртахуун талаар тийм. Харин тийм. Их чухал асуудал байна тий. Яг одоо ингээл Ардчилал ер нь ийм моралийн принциплийн суурь, ёс суртахууны принциплийн суурь төрсөн юм байна. Тэр нь Христийн ардчилал ном тэр гэдэг чинь тий. Америкт нөгөө Библи дээр тавьж та нарын тэр гэж байгаа шүү дээ. Тийм учраас моралтай хужиж мораль гэдгийг зөвхөн ёс суртахуун гэж орчуулахгүй юм шиг л. Ёс суртахуунтай хөгжиж ардчилал илүү өгнө. А ингээд бусад улсад яагаад тэр ардчилал зарим үр дүнд хүрэхгүй гэхээр манайд ч юм уу моралийн гүүгээр ерөөсөө бүх ардчилал юм гэхээр бүх юмыг чөлөөтэй анархизм руу моралийн суурь дээр байхгүй бол энэ нийгэм доройтдог юм байна л даа. Авилгал хайлах бол муу мухай юм одоо нөгөө хиймэл оюун ухааны яриад байгаа. Нийгэм нь өөрөө тийм этикгүй болоод ирэхээр л манайд хуучин этик нь хуучин ингээ хаячихсан. Тэр чинь коммунист хүний этик чи авгаа мавгаа сойж болохгүй одоо яаж архи дарс ууж болохгүй тэгээд тодорхой хэмжээний этикийн норм стандарт байсан биз дээ. Тэр хуучныг байхгүй болгоод шинэ этик норм стандарт бий болоо. Сая нөгөө төрийн юм дээр одоо жишээлбэл хиймэл оюун ухаан ороод ирэхээр тендер мендрүүд дээр одоо нэг одоо хүн <laughs> найзаас ашиг болгоод энэнээс болоод ингээл хэл ам гараад байна шүү дээ. Тэгэхээр тендерийг жишээлбэл хиймэл оюун ухаантай холбочвол нөгөө хардаж сэрдэг асуудлууд, нөгөө буруу зуруу замаар ордог асуудлууд ер нь гайгүй болох. Яг ер нь энэ засаглалд ер нь хиймэл оюун ухаанууд ороод ирвэл ямар ямар өөрчлөлтүүд? Энэ маш сайн нөгөө хүний муу сэтгэлийн нөлөөлөл гэдэг юм чи байхгүй болоод хүний нөлөөлөл болоод ирэхээр одоо тулгаа ус оролцсон Эрдэмтэд хиймэл оюун ухаанаар тендер шалгаруулдаг болсон. Тэгэхдээ эхний шатанд бол нөгөө хосломол хэлбэрээр тендерийн комисс нь үнэлгээний хорооны ажилтгаар ажиллана. Тэгэхдээ тэрнийг хиймэл оюун ухаан ажил. Тэгэнгүүт эднээс буруу дүгнэхэд хиймэл оюун ухаан зөв дүгнэчихээр эднээс ч бас яаж болохгүй болчих. Ингээ ийм модель хэрэгжүүлээд тэгээд Эрдэнэс Монгол төрийн өмчийн компани бүгдийг ийм хиймэл оюун ухаан руу шилжчихсэн даалгавар өгсөн. Тэгээд тэр дотор мэдээж нөгөө зардлын асуудал жоохон асуудал энэ тэргээд жоохон удаашруулаад байна л даа. Яг нөгөө компьютер сервер програм хангамжийн асуудал байгаа. А тэрнийг модель болгож загварчлахад хөгжүүлэх асуудал байгаа. Авилгатай тэмцэх газартай хамт хэрэгжүүлж байгаа. Эрдэмтэд дөрөв шиг нь эрс сайжирсан. Эрдэмтдийн шахаа махаа гэдэг юм бол ингээ харьцангуй зогсоод хиймэл оюун ухаан үлдсэн юм чи яах юм бэ? Хүмүүс хийж байгаа. Тэгээ нэрээ тийм шүү дээ тий. Тэгээ нөгөө юу нь Монгол компаниудын хөгжүүлсэн модель те Монгол компаниудын хөгжүүлсэн яг аппликейшн яг юугаар харахад бол нөгөө нэг одоо ингээд AI-г ашиглаад ийм хийж тийм бүх юм дээр л ингээд AI гэж тэгж байгаа шүү дээ. Гэхдээ тэр дунд чинь ингээд энэ бол их одоо сайн ашигласан жишээ байж болохоор байна гээд ингээд хэдэн одоо нэг юунууд байж одоо аппликейшнуудыг сонголоо гэж бодоход би л тэрнийг бол нэлээд сайн ашигласан юу байна гэж бодохоор байсан. Яг тэр нэг тэр чинь ингээд нэг тендерийн материал шалгаруулна гэдэг чинь өчнөө олон хүний цаг зав те өчнөө их юм зарж байгаа. Тэгээд тэр чинь нөгөө нэг буруу зөрүү янз бүрийн юмнууд орно. Тиймэрхүү юмнуудыг бүр тэр зарцуулж байгаа цагийг ч багасгаад те тэгээд тэр юм уу бас ямар ч байсан тэр нөгөө хэрэглээний хувьд бол маш зөв хэрэглээнүүдийн нэг байна гэж. Тууштай л хэрэгжүүлэхгүй бол одоо харин суларчих вий. Тэгэхгүй бол тендер нөгөө гомдол гардаг шүү дээ тий. Тендер бол баахан би ялгачлаа энэ одоо ялгаж шалгарууллаа. Тэр гомдол хэд дахин багасна гэж лээ. Тэр чинь бүү ажиллаад байхгүй. Аа тэгээ энэ тендер тэгвэл ахиа хүчин буулгаад ахиа шүүх гэж явсаар байгаа. Тэгээ хиймэл оюун ухаан шалгаруулахаар элдэв ялангуй за ялч үү. Тэр чинь ингээл бичиг баримтын хүрэл гэж одоо ийм зөвшөөрөлтөй цахилгааны тендер байл гэхэд цахилгааны зөвшөөрөлтөй байх хэрэгтэй хугацаанд дууссан байна уу? Бүгдийг өөр хиймэл оюун шалгаж байгаа. Бичиг баримтын тэгэнгүүт хугацаанд дууссан болсноор хүн өөрөө мэдээгүй явж идэм бэл. Хүн бас анзаарахгүй болно шүү дээ. Энэ тусгай зөвшөөрлийн хугацаа дууссан. Танайх энэ дуусаа. За өнөөрөө энэ компаниудад нийлүү байна. Ингээд иж үнэ дүнжихээр танад одоо ийм цахилгаан мэргэжлийн. Тийм туршлагатай тэдэн жилийн туршлагатай яг байлж хэрэгтэй. Үүнд энэ даатгал шимтгэл үүссэн хүмүүс бүгд нь гарч байгаа. Яг нэг open source-уудтайгаа холбоотой болсон. Энэ даатгалын ерөнхий газрын мэдээллийн сан, татварын ерөнхий газрын мэдээллийн сан, банкны мэдээллийн сантай шууд холбогдоод мэдээлэл аваад тэгээд банкн дээр өршөргөн бүх юм өөрөө очиж байгаа. Гол нь тэр нөгөө датануудтайгаа л холбоосны асуудал байна. Тэгэхээр асар их бас дата центртэй центр биш одоо процесс хийдэг тийм чадамжтай компьютер л байх асуудал. Өөрөөр хэлбэл нийгмийн даатгалын сан дээр одоо нийгмийн даатгалын центр дээр тэр ажилчдууд нь төлдөг юм уу, тэр цахилгаан чинь мөн байна уу, худлаа байна уу, татвараа төлсөн байна уу, өртөө ширтээ байна уу, банкнд төр зээлтэй байна уу, бүх юмнуудаа л асуудал гарч байгаа. Тэгвэл одоо ингээд тендер мендер үр ашиг эрс ажиллах байл. Шахаан баха гэдэг юм байхгүй. Ядаж тендерэл AI болгосон. Эндээс чинь нөгөө шунлын сэтгэл янз янзын буруу сэдлээр ороогүй болохоор тэр чинь яг Тийм л яг сайн тал тийм байна. Сайн тал тийм сэтгэл байхгүй ч юм сайн. Буруу сэтгэл байхгүй болохоор тэр дараа. Ямар ч bias байхгүй. Хамгийн үр ашигтай зөв шийдвэр гаргаж тооцоол. За бид хэд бас нэлээн сайхан хөөрөлдөж чинь. Тэгээд бид хэдийн бас яриа бол их гоё олон талыг хамарсан. Тэгээ бүр гүн ухаанаасаа эхлээд тэгээ улс төр эдийн засаг бизнес ерөөсөө бүх төл рүү л одоо AI холбогддог юм байна. Тэр талаас нь бас тал талын яг чиглэл чиглэлийн хүмүүс ярилцсан. За тэгээ оюутнаас эхлээд одоо гигантэн одоо судлаач эрдэмтэд за улс төрийн хүмүүс хүртэл оролцсон ийм сайхан яриа боллоо гэж би хувьдаа бол дүгнэж байна. Тэгээ энэ бас ярилцлага маань олон хүнд хүрээсэй, олон хүмүүс бас үзээсэй. Би хүртэл та бүхэнтэй ярилцж байхдаа өөрийнхөө ойлгодоггүй байсан зүйлүүдийг ойлголоо. Бас их ухаарал төрлөө гэж хувьдаа дүгнэж байна. Тэгээд яг энэ цахиурын хөндийд одоо Стэнфордын их сургууль дээр яг энэ одоо хиймэл оюун ухааныг хөгжүүлж байгаа энэ гал голомт цөмд нь ирээд бас ярилцах бас их сайхан байлаа. Тэгээд та хэдтэй бас их за бүгдэнд нь ажлын амжилт хүсье. Эрүүл энх амар амгалан хүсье гэж одоо яг энэ хөтлөх үүргийг хүлээсний хувьд биш нэг хөтөлсөнгүү те. Хүсэх байна. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Хоолны талаар ярьж чадсангүй. Бидний бас ярилцах дараагийн юмнууд байгаа тий.